За манай кадисмаа бэлтгэлээ хийж байгаа. Фитнес бүртгэлгүй ч гэсэн өдрөөр нь аваад орчоо гэж. Тийш чи хийж орно ш тэ. Стаа башлаа. Нөгөө шинэ оны минь. Би нэг наашаага 20 минут л гэж бодохгүй юу? Юу гэж 20 минут авах вэ? Улаанбаатар чи реалистик цаг штэ. Нөгөө талаас энэчээс аваад энэчээ цэвэрх нь. Энэ цэвэрх нь байгаа юу? Аа. За окей. Ихтэй найд энэ юм уу биш ээ. Хавцас олж уулзцгаая. Цаа авсан. Нөөтэ авсан. Миний царайг бол хайчихгүй. Ширээдээс нэмэгчч те. Хоосон ирээгүй маа өгөө. Маань Японоос нэг юу юм авчихсан ш. За баярлалаа. Таарч ийн өмсөд үз. Би ч то мак өмсдөггүй ш гэхдээ баг. Өчтөр би ичээл идэх ш. Өчтөр би үгүй чи за шалдан стори хийдэм байж ямар ичдэггүй гар вэ? Ой буруу харуулсан. Энэ ингэдэг байхгүй. Sorry. Манай хүн ингэдэг байхгүй. Яг уу. Яг Дээгүүрхээ бүтэн тайлаад стори хийгээд байдаг ш. Тэгэхээр би чамд чамд ийм мак өмсөх цаг нь болцсон юм болоо гэж автаж байгаа ш. Хотлаа. Гүүч боллоо ш. Би ч чиг гүүхч ш. Тийм үү. За тэгвэл энэ наана гүч. Ижидээ өөдөөс нар буудаад байд юм шүү дээ. Би угаасаа энд гүөх дуртай. Жохон нар авахгүй бол болтгоо. Нар авахгүй бол болохгүй. Би ч гэртээ яг агууд суудаг болохоор. Тийм байна те. Манай энэ замны хамгийн гоё юм нарлуугаа л өгдөө. Би нөгөө өдөр хийдэг болохоор нар амир гоё. Эсвэл тэнд очиж суучт юм бас би. Нэг хаяа нэг тест цохино. Манай гэрийнхэн бас хамт хийдэг. Тэгээд нэг бид хэд нэг пинг понг хийж халддаг баг. Зөв. Бас дуртай нэг чадахгүй ч дуртай. За хоёлаа сайхан гүйж байгаад араас нэг бооцоотой тест тоглолч. Миний амьдрал ч одоо тэр чигээр бооцоо шүү дээ. Тийм шүү дээ. Чи ихтэй гайгүй формтой байгаа хаа. Би бол заяа тийм муу биш. Юмд амиа илдэвтэй болохоор би ер нь харал зүүнээ хусчаад байдаа. Миний нөгөө тенс ингийн шүү дээ. Ингийн тенс. Нөгөө доото нэг carry тоглох хүн алах дуртай. Би ч ерөөс зөхөх дуртай ерөөсөө. Зүгээр. Тэгээ даваал ирэн зөхөн ерөөсөө. Хамгийн сайн хамгаалалт чинь довтлогоо шүү дээ. Тийм. Ороо шүү дээ. Миний тактик чи ингийн гэдэг байгаа чи ерөөс. Өнөөдөр л ингийн зөө. Ингээд нэг юм спринт хийгээд идэг шүү дээ. Минутаар зөө. За. 1 минут гүн. За. 1 минут ингээ хоёулаа алхаад юм ярьж болно, юм ярихгүй ч байсан бол яа. За. Яасан гоё. За. Тэгээ ингээ өгсөн зөө дээр шиг хурдна. 12-оос эхлэе зөө. За. 12, 14, 16, 18, 20 гээ зөө. Тийм хурдан юм уу? Юм булчин их хайцсан зөө. Хөлний. Гүчөө өндөрүүлж явах хэлсүү. Зүгээр. Өгсгөө хоёроор өгсөх алба байхгүй. За. Энэ чи 1.5 юм нэгээр өгсөж зөө. Би шоо хоёроор залхуураад хаяа бол 3-аар өсөрчдээ, хаяа бол 2-оор өсөрчдээ. Энэ жил чи би одоо өөртөө бас нэг юм челленж тавиад байгаа шүү дээ. Гоё биетэй болно гэдэг. Яг жил болгон тэгдэг. Өнөөдөр чи бас хаачаас day 2 руугаа орчичээ. Би нэг day 1 гэдэг стори ингээд хүмүүс day 2 яасан бэ гэдэг. Тэр нэг жилдээ ингээд CrossFit бол хаяа хийдэ. Кросс аим шүү дээ. Аймаа. Тэр бол очих болгонд гүлэг минь чи ийм шүү дээ. Очсон өдөр болгон бүр. За ингэ зөө. 5 минут болгоод эхнийг хин зөө. За юу болчих юм уу? Чи тохироо хийчих юм энэ дээр. Үгүй. Зүгээр өөрөө мануалэр хийчих зөө. Зүгээр мануал хийчих. Зүгээр л энгүүрээ дээшээ давшаал бол. Энэ чи зүгээр араатан байна хөөе. Би араагаараас. Өөдөөс бүр салхиулээгээд энэ шок хөөе. Тий, наатаар араагаа ингэж зөө. Жохо удаан дарах юм бол хурдаа ихсэн дээш. За. Окей. Тэгэл чи 10-аас эхэлчих зөө. Мануал 10-аас эхэлчихтэй тий. Тэ хоёлаа ингэж $7 аваад үзээ. $7 аваад. Тэ хөлжин булраатай л эвгүй шүү. Зүгээр. Би нөөм жок юм байна уу? Яа, хөл орсон. Амар. Яа. Эхлэхөө. За тэгээ. Энд чи нөөм жок юм байна уу? Тэрнээс. Фу, ямар. Ой, яа. Чороо тагаа. Анхных шиш. Дөрвөөс ингээд амар гоё гаргаад тахэ. Авсан. Энэ тата. Угаас. Тэгвэл ийшээ. Ой, бэг. Хангалттай алдсан байгаа дөө. Янз гоё ш. Амар гоё сонгоч. Гоё. Өөр яг сул тавихгүй гоё. Янз. 10. 11. Гоё юм да. За бүр дээш авчрах хэрэг баг. Сав. Тэг ингээд дүүжлүүлж байгаа хүн шиг зүгтэн. За. Минут. За хальтъя. За явсаа. За.
Ингээд нэг минут заяа. Энэ нэлээ гоё заяа. Цогтооч гэхдээ смут зүгч. Хүмүүс ч бас нэлээ эвгүй болд шүү дээ. Тэсэр шүү. Хэд вэ? За. Yes. Ара. Чи өлтөө сайн байна уу? Йоо гар. Энэ ихтэй харагдаж байгаа юм байна. Адилхан л явъя заяа. За харахад угаасаа easy яваад. За явсаа. Би ядарччээ яг үнд. Хэцүү санагдчих. Мөр зүрэнд айгүй хэрэгтэй. Мөрний эрүүл мэнд цэцэл. Инч нөө жоох шүү дээ. 3 раунд юм байна те. 59 60 болсаа. Амар хэцүү. Секунд ч гэсэн амар шүү. За тестгий штэ зөгч. Энд ихтэй хэрэгтэй скил байгаа шүү. Энэ ихтэй амар юм байна. Шууд 70 руу орж байна. Хэд яа 33. За тесгийн шүү зөгтөө. алдагцаа яа. За 37 дээр унсаа. Унсаас. За шууд явсан шүү. За мань нь л одоо ингээд аминдаа хайртай юм чи ингээд зүгдчихдэг тусламж ирсэн одоо ингээд нэг 60 секунд шүдээ зуугаад 50. За 10. 9 2 1 цаг. Йоо амар. Хүү. За цогтом тисэн шүү. Цагаа битээ хараа. Харахаар заваа байдаг байхгүй цогтоо. Цагаа битээ хараа. За хэд вэ? 30 секундын дээр явлаа ингээ цогтоо. Яа. Өмнөхөөс мооцсон байна. Шууд нөгөө нэг атгалт муу болохоор шууд доошоо явж байна. За чи одоо. За би бол амар шазаад ихтэй. Оо яна ууслаараа буугаараа энийг юм чи төвжигчлээ. Хүүе цогтоо 5 секунд ч гэсэн алдчихтэй энэ чи. Сая яста my bad. За. Явсаа. 3 2 1 амар. За хамаагийн маш авахлаа. Үнэ. Би ажил өөр зүгдэг болох юм уу? За сайхан одоо сайхан усанд орчоод ирээ. Оо янз юм шүү. 5 уушуртай юм шүү. Хоошоо. Тань хоошур явъя те. Йоо шүлс гоцлаа бүр. Хоошоо. Бэлтгэлийн араас одоо хүмүүс бол загнана бэлтгэлийн араас ингээ хоошур цөөвөн идээд хоёр нэрээгээ. Тэгээ яах вэ? Энийг идэхийн тулд бэлтгэл хийж байгаа юм чинь те. Үнэ. Нэг хоошур нэг цөөвөн энэ стейкнээс хоёрыг аваад Би нэг кофе авчдаа. Тэгвэл чи энэ фитнес дээр хэдэн оноосоо явчихв? 17 он маань 17 оны үйлчлэл. Түү 10 жилийн ч ойлгож байгаа юм шүү дээ. 10 жилийн ойлгож. Энэ 10 жил бүр ямар ч асуудал болчихжээ те ер нь. Харин дийггүй чи ингээ харин цаг хугацаа шаавар болчихсон. Чи тэгвэл бас нэлээ эртнээс фитнес сонирхож эхэлсэн байх шүү. Тэ? Тэг сонирхсон ч байх хувьд. Манай найз наваг хийгээд тэгээд би ч нэг өөрөө нэг хүслээрээ ч эхэлсэн юм шиг. Би ч өөрөө тэгээд жин нэмэд бүр хэцүүдчихсэн. Хэдтэй эхэлчихсэн? Арай 80 байл хүрээгүй нэг 78 9 байсан. Тэр хавцаа ер нь 80 шүрхсэн. Ганаа одоо 74. Тэг ингээд юм болчдөг байхгүй. Харин хүн ихтэй яг хамгийн байлаар нь 90 гиз 2 явдаг. Тэгээ бэлтгэл хийхээр хамгийн сүүлд арилдаг нь 90 гиз 2 тий. Тий, яг ингээ 90-гээр юм болоо. Тэг ингээ бөөр мөөр чи ингээ хэцүүдээд. Тэг хувц унарч зөхгүй билээ тэр. Тийм тий. Тэг гол нь за тэр харагдах байдалд үрж. Эрүүл мэнд амир. Би ч нэг эмнэлэг твтэж өгөөл. Тэгэл фитнесээ ер нь бодож байгаа чи эмнэлэгтэй юу яагаад твтцсэн? Яах вэ тэгэл тэр чин буруу хөвшилтэй юм байгаа шүү дээ ер нь. Тоглоно. Тэг нөгөө цагийнхаа ажлыг хийн би чи. Ажлаа хийн. Тоглоно. Тэгээ унтахгүй. Тэгээ унтахгүй. Тэгээ явж исэн гівгэнд нэг явжгаад зүгээр унаад бүр. Унаад ухаалдаж очиад. Тэгээ эмнэлэг сэрж байгаа чи. Эмнэлгийн орон дээр сэрээ. Тэгээ нэг эмчилгээгээд. Тэгэл яг тэгэхэд би яг шийдсэн байхгүй. За ер нь ирүүл ах хэвээр байна тий. Унчтын байна тий шууд. Тэгээ унаад өгж байгаа юм чинь. Тэр чинь нөгөө нэг одоо дээр үе одоо тоглож байгаа би ч тоглослох бол нөлөөлж байгаа. Гэтэ даа яг тоглолт биш байхгүй тэр чинь. Ингээд унтахгүй байхгүй. Унтахгүй. Тэгээ гоё хоол натриш авч чадахгүй. Ядаргаа бол унчж байгаа юм биш. Унчж байгаа юм шиг. Ядаргаа ч юм уу. Ер нь бол ингэсэн очисон чинь нэг мэдрэлийг чинь суцс нарийссан байна гэсэн. Одоо нөгөө нэг бэлтгэл хийхээр чинь нөгөө нэг суд сайн цусгүйгээд тэг хөлсөөр хүний яг дотор байгаа бүх муу юм гаргадаг гэдэг байгаа байхгүй юу. Тийм. Хөлсөөр юу гаргадаг. Тэг чи нөгөө хөдлөхгүй, хөлөрөхгүй, доторх нөгөө цуснууд нь эргэлдэхгүй. Тэг мэдрэлийн судсаад авсан. Тэр ингээд цус ирэхээ бодоод ирэхээр дээшигээ тархи руу цус очих нь багасаад тэгэл ер нь ойчж байгаа бах те баг. За. Шинэ тэгээд угаасаа амьдралын чанарт нь л хэлсэн шүү дээ. Ирч өчгөө болж байгаа юм шиг. Би баг кофе захиалах байсан юм байна. Кофе бүр захиалт гоё орж ирлээ шүү дээ. Амар шүү. Орсоорс. Оо ямар гоё бэ кофе. Баярлалаа. Үйлчлэг гоё юм байна уу баярлалаа ёо. Цагт болж байгаа лээ. 6 арай л бас оройтч байна миний кофений цагт. Өглөө 6:45. Чи өөрөө өглөөний хүн байлаа шүү дээ. Энд чинь миний хувьд өдөр болчихж байгаа шүү дээ. 6 цагт. Би чи гугаас 3 4 гэж унтчих юм чи.
Чиний кофе ихтэй амар гоё орж ирлээ. Кофе уумаар санагдлаа. Гэтэ оройны 6 болж байгаа. Би чи өглөө 6:45 гэж босож хүүг хооллоод манай хүү чи 8-аас хичээлтэй. Чи өглөөний үе юм биш угаасаа. Тийм амьдралын хэвшмэл яалтч өглөө босоход бол шаардна. Тэгэл хүүгээ 8 гэж оруулж өгчөөд кроссфит чи 9-өс. Тэгвэл яг оруулж өгчөөд тэгээ сайхан 2 3 дуу сонсоод алхах чинь. Тэр яд машин тавих цаахгүй. Тэгэл сайхан очоод 8:30 гэж очоод нэг кофе ууж агаал 9-өс бэлтгэлтэй бод. Ер нь яг өчтөрөөс хойш яг тийм амьдралынхаа хэвшмэлд орж байна. Зөндөө аялж ирлээ. Сайхан л явж ирлээ. Тэгэл чи яг нөө тэр үедээ фитнестэй хичээллээл. Тэгэл яг хамгийн амар яг тууштай явсан нь юу вэ? Эсвэл яг 17 оноос хойш л таслахгүй яваад байгаа юу? Орчин тэгээ маа найз угаасаа бараг тамирчин байсан байхгүй. Бүр амар олон жил хийсэн. Тэгээ маа багш байхгүй. Жил хагас авах бараг 2 жилч болсон юм болоо. Ингээ хамт бэлтгэл хийж байгаа ш. Би өөрөө юу ч мэдэхгүйс ингээ агаагаа орж байгаа ш. Нэг хүмүүс төмөр өргөд өгдөг. Тэгээд ер нь болцонтой болчихсон тэгээ бодож. Тэгээд тэр 2 жилийн хугацаанд чи ингээд арай хүрээгүй баха. Тэр хугацаанд чи айгүй их юм сурж байгаа юм чи тэр үнээс. Тэгэл бие дагаад явж байгаа би ч бас тэгээ бүтлэхгүй. Хөлөө угалцсан. Хөлөө угалцсан. Яг ковид үеэр хөлөө угалцдаг байхгүй. Уг нь яг гоё болж ирж ийсэн. Нөгөө нэрэл энэ ч одоо ингээд болцонтой болцлоо. Бас севтиха харагдаад байна. Бараг нөгөө нэг хүмүүс ч нэг тэмцээнд орё гэж тэгдэж штеп бодвол ингээ. Би бүр тэгэж бодож ийсэн юм бөө. Тэгээ нэлээ хөөрхөн болцлоо. За тэгээ явж ийсэн тэгээ хөлөө гэмтээгээд. Хөлөө яаж хинтээсэн? Хамгийн гол бэлтгэл хийж байгаа юм уу? Эсвэл өөр нөгөө одоо өвөл мөвөл халтарч юу? Юм унгац. Яа. Я шууд өвдөж шít. Тэгээ ингээд давхаа ингээд бэц авчт юм бэлээ. Тавхаа явсан юм байна те. Хөлөө давхаа чуух үед ингээд гарын саруу гэдэг чинь хөлийг хийв үү те. Тийм ээ. Тэгээ хөлийн саруу те. Хөлийн саруу дээр юм унгаагаа тэгээ ингээд бэцарцсан зургийг авахгүйсэн чи ингээд өвөрчдөг юм бэлээ тэр чинь. Тэгээ ингээд хөдөлж чадахгүй гипстэй тэр чинь намар баха. Сарван дээр унаад өөрөнгөтэй буцаад яаж тэд нар ивкрэлт чинь те. Тэгэл хүний бие чинь тийм л гайх юм шиг таг. Амар юм те. Хүний бие чинь тэгэл гипстэй ингээл боогоол. Тэр удаа би хөл идэх гэж маш удаа 2 жил гарсан болсон. Тэгээд тэр чинь нөгөө тавтэргүй өөрийгөө гэмтэж үзег хүн чинь бас яадаг юм лээ. Одоо ингээд ямар байгаа штэ тийм ер нь гам гэсэн үг штэ төвчээргүй тийм явж байгаад дахин альтраа очдөг байхгүй бас яг тэр өглөө дахиж альтарч унаад тэгээ ингээд сэдрээд ер нь зөндөө юм болсон. Тэр ковидын үе чинь мөр надад амар дурсамжтэй. Тэр яг ковидын өмнө нөхгүй хөглөө. Ковидын өмнө. Тэгээ ингээд би чи ингээд бүр тоглооч болцсон. Бас яг зөв үеэрээ бэлтцсэн юм шүү. Зөвч байхгүй тэр чинь ингэж байгаа. Ингээд бэлтгэлээгээд ер нь гайг болчихж байгаа. Тэр чинь ингээд тийм мондог үнтэй бэлтгэл хийж хүн дорхноос хийжэрт юм. Тэгээ айгу баквал би бүр арга ингээд бодвилтингийн нэг тэмцээн одоо ингээд нэг дараа жил орно гэх хүмүүс ярьдаг шүү. Тийм бодолтой. Тэгээ явж ийсэн. Тэгээ ажиллаа хийгээд тэгээ явж байгаад тэр чинь нэг намар баха. Гимтээд тэгээ шууд 2 жил байхгүй. Тий, шууд ингээд гипстэй хөвчгөр чинь хүн ингэдэг юм бэлээ. Шууд хуучин хайбит руу ордог юм бэлээ. Нөгөө тоглож моголхоо болцсон байсан нөхөр чинь гівгэн тоглоод ингээд PC л байж юм чи ажил. Тэгэл тоглож эхлээл тэгээ нэг унтаас ирсэн ковид гарчих юм чи. Ингээд гипстэйгээ байжсэн ковид гарчихсан. Харин Азтай баг Азтай. Тэгээ тэр нөгөө амар том локдаун маан болоод би чи ажилдаа явах болоод. Уг нь ковид ч гараад 2 жил хүн болгоо хөдлөхгүй юм фитнес бүгд шууд би үл азны юм болж байгаа. Яг 1 жил нь тэгээд амжиж байгаа байхгүй. Хөдлөхөө болоод тэгжээс нэг юм идэх гэж байгаа. Тэрс хүн чинь нөгөө нэг ингээ яваад идэг юм лээ. Дээрээс нь амар гоё харагдсан. Би тэгэхэд ерэн зүгээр өөрөө хүн аз жаргалтай амьдарч байгаа гэдгийг яг тэгэхэд мэдэрсэн байхгүй. Ингээ хөдөлж чадхаа болцсон гэмтсэн хүн ингээ явж чадхаа болчихж байгаа ш. Тэгээ ингээд холч явж чадахгүй ингээ нэг мөлхөөд цонхрогоо очдөг байхгүй. Өвдгөөр ингээд хулаа тий. Нэг ингээ нэг гар мараараа ингээ нэг хальт ингээ нэг юм төвшөөд нэг цонхрогоо очиж ингээ цонхроо харангууд зүгээр л явж байгаа хүн амар гоё харагддаг юм билээ. Зүгээр л ингээд бүрэн бүтээ явж байгаа юм чи амар аз жаргалтай харагдав. Тэгээ би яг ойлгож юм чи ер нь ингээд биш ер нь л аз жаргалтай эрүүл амьдарч исэн хүн юм байна. Би бас ойлсоос би чи бас яг сагсан тайртай явж байгаад баруун хөлнийхөө ACL юунд хаалганд орж исэн шүү дээ. Баруун хөлний чи нөгөө нэг чагтаа холбоос байгаа шүү дээ. Эхлээлээ тоглож байгаа самсруу юу өвдрүүгээ цохиулаад хавдаад гипстүүлээд ахиж тоглож байгаад эвгүй гişингүүт чинь өвдөг чи ингээд тат гэд орж гараад ит юм билээ. Тэгэл унаад ахиж жоохон гипстэй. Тэгэл 4-5 жил ахиж нөө өвдгөө ингэсээр очсон чи хоорондоо илэгцээр байгаад яг нэг холбоосох нэгэнд тасарсан байгаа юм чи. За тэгэл шууд нөгөө нэг хүн чинь нөгөө хаалганд орохоос айгаад байдаг шүү дээ. Мань мэт чинь. Тэгээд
байж байгаа л ороод нэг 6 сар гам байр сакс тоглоно гээл. Тэгэл би ч нэг 2 сар барайл тэгэл 3 сараас хойш сакс тоглоод. Би бас ясаас нэг өвдөгний яасан. Тэр үед нэг л бодсон юм л хүн чи яг хоёрхан толгоор хэрэгтэй юм байна гэж бодсон юм л. Тэ. Яг энэ хоёр л яг байгаа цагт хүн чи яг босоогоор явд юм байна шүү. Тэгээд нэг л гимчгүүд шууд ингээ авралгаа болчихоо юм чи. Тэгэл хөлөө ингээл сул таг хаа очтой дот томдоо тоглодог болохоор тэгэл тэ хөл бэлтгэраас хаа очтой гар мэртчээгүүдээ тоглоо суугаад байгаа. Тэгээ хууч ажил дээр би ч нэг дээр хошин шиг дээр гад. Тиймсэр дээшээ хөлөө яцээ. Яг тэгсэн тэгэл тоглолт үз. Би яг ингээ ширээн дээр ингээ сойчдөг байсан байхгүй. Яг би бас яг ингээл яаж тэ ширээний тэрээ сойх нэг болонтохоо байдаг те ягаад ч ханаас ч. Би ширээн дээр гаргаад тавьчихдаг байсан шүү дээ. Тэгээ ингээ сойгоо тавьчихдаг. Тэгээ ер нь тэгэхэд л ойлгосон. Айгүй их юм ойлгосон. Хүн ер нь яг эрүүл байгаа л эрүүл байгаад маш их юм ойлгоод юм лээ. Одоо ч ихтэйс айгүй юмс ингээл нэг мэдээ зэдээ уншиж ангууд ч одоо үеийн залуучууд бас амар гоо эрүүл болсон, хөдөлгөөнтэй болсон, арх уух нь амар багассан гэдэг байгаа байхгүй юу. Өмнөх нөгөө он тооллуудыг бодох юм бол саяхан л яг нэг мэдээ харж байгаа юм л та. Архины нөгөө борлуулалт хэдэн хувиар гинөө амар борсон гинэ. Тийм гэсэн. Манай генерашн чи хамгийн сохтуу генерашн байсан гэсэн. Хүндрэлтнэ. Юу би бол ингэж байгаа. Бид нар заяа 20 иттэдээ заяа амар ууж агаад заяа. Дүүд одоо бидний дээшээ 30 40 ах нар чинь бүр амар уудаг байсан юм. Тэгвэл бид нар 20 иттэдээ уужаад бид ч одоо 30 ингээл ороод ирэнгүүт чинь яг үнд бид ууха болцсон байгаа даа байхгүй юу. Тэгвэл бид нар нөгөө нэг 30 иттэй амар арх уудаг байсан ах нарын уултыг биднээс бассан баг. Тэгээ Gen Z үеийн болохоор сошиал хөгжсөн. За арх бол амьдралын дайсан гэдгийг бүр ингээд тэ харсаар агаад ойлгож байгаа. Тэнгүүт яг ингээд нэг яг бидний үе тэрнээс доошоо ингээд арх уугаад болоод ирж байгаа юм шиг хараад байгаа. Би бас арх ууха болж байгаа үедээс бидний үеийнхэн бас тэр юу зүйлдээс нэлээд сайн ингээд хувь нэмэр оруулж байгаа гэж би бол бодод байгаа юм. Маа найзраас нэг амар тэгж ууж харагдахгүй бас баг шүү. Ер нь дэлхийд даяараа багасчлаа баг. Үнэ. Гэтэ тэр судалгаа манай генерашн ер нь тэр компаниудыг сахиужуулчихсан шиг хэлээ шүү. Хамгийн сохтоо байжгаад тэгээ одоо бүр тийм алкоголны хэрэглэж юм маш угаалсан. Эд уудаг одоо ах нар одоо ойцсон бах уу. Аригч тэгээд хүнийг эртээ очвол шүү дээ. Тэ хоол хүнс. Тэгээ одоо үед чинь нөгөө хоол хүнс агаар ямар болсон бэлээ бүр хурдан унаана. Илүү бохир болц тэ. Орчин чи амьдарч байгаа орчин бохир тэгээ үйжсэн чинь тэгээд тэр шиг зүгүрдэл химийн бодис хийчихэж байгаа зү яг үнэ. Одоо тэгээ калорит гэдэг нь бас алкогол ч. Бас тийм. Одоо хүмүүс л нөгөө ашиггүй калори гэж яриад байгаа. Тийм бас калориос өгч байгаа шүү яг үнэ. Жин нэмнэ шүү бас юм. Кадисийн хувьд ер нь бол хэр алкогольны хэрэглээ хэрвээ. Одоо л байхгүй шүү. Одоо бүр байхгүй. Одоо жилдээ 1 2. За бүр гэж бол худлаа ярихгүй. 1 2 ч гэж худлаа ярихгүй. Ямар ч олон тоон дээр гарна ер нь гарна. Угсаа амар дуртай байсан юм чинь. Ер нь дуртай. Бас би бас 20 иттэдээ саага уудаг байсан. Ер нь бас балах дуртай судлаа хэлэхгүй. Угсаа л найз өгдөг бүгд нэрнтэй гараал ууж муудаг байсан. Гэхдээ одоо бол ер нь баг байхгүй ялгаагүй. Цөөх маш цөөхөн. Яг хитгэл гардыг одоо заяа. Өвөл нэг гарна заяа. За. Өвөл нэг юм уу хоёр л гарна ер нь. Тэрнээс олон бол гарахгүй. За 100 бол олон гарна. Гэхдээ плей тайм ер нь явдیں۔ Гой. Тий, тэнд очичил ер нь би ч алкоголын баг хэрэгцээ. Тий, жилийн хэрэглээ баг тэнцээ нэлээ их процент нэвчиж байгаа. Тэгээ зонч угаасаа гадна дотноос найз нөхөдөд юу гэдэг хүмүүс зүүн дээр нь штэ. Тэгээ тэр хүмүүстэй уулзсан тэгээд бас яа зүгээр ах уу? Тийш таамсан. Тэгэл намар гайгүй дээ. Гой. Намар энэ тэр цөөхөндөө маш цөөхөн. Тэгээ гол нь бас бэлтгэлдээ бас яадгийн. Хүн чинь сүүлдээ айгүй шуналтай болчихдог байхгүй. Ингээд бэлтгэл хийгээд байгаа чинь ингээд би ингээд гоё харагдаад ингээд нэг жоохон сайжраад ирэнгүү тэр шуналтай хөтлөгдөөд бүр ингээд алкогол хүртэл багасч байгаа байхгүй минийх бол. Кадисэгтэй миний хөгжил гоё л. Тэр чинь сая бүр дотносоод. Тэ. Тэр чинь сая хамгийн амар сая саунд камер тавьдаг байж тэ. Тэр чинь саунд ороод 10 хэдэн минут юм яриас цац. Гоё шүү. Кадис чи нөгөө тэр ус хийгээл би чи доош хаацсан. Нуруу төлөгдчихэж байгаа юм чи. Бас нэг би чи ер нь бол сауны хүн гээл хийгээл би тэгэл хүрийгээл л. Гэтээс ясаас сав зүгээр биш сайгдаг шүү дээ. Сауны соёлтой бүр үндэснүү зөндөө байдаг үстэй. Харин гэж чи болохоор өөрөө бүр яг сауны хүн гэж шүү дээ. Сайхан суучтай юм. Танадаа фитнесийн чи сауны орчин яг тэр ингээд юу нэг гоё юм байна. Бүр ингээд тусдаа том өрөө вэ шүү дээ, тий. Ихэнх газар чи ингээд зүгээр ингээд яг ингээд ах нар ингээд тий ингээд
Зүгээр ингээд уснахаа явж байгаа чи нэг хаалга. Оронгоо саав гэдэг чи тий. Тэгээ маш ялгаагүй л дээ. Ингээд хүмүүс нэг игнээ суудсан л байгаа. Гэхдээ яг арай тухтаа байсан. Үнэхээр гоё юм. Та саав өө дотхоос том юм байна. Тий. Тэгээ саав зүгээр ахгүй. Нэг юм жоохон арьс марс бүх юм ягаад гэдэг. Хор шилээд. Тэгэхээр саунд гараад чигшүүлээл тий. Эсвэл нэг сошиал дээр гардаг штэ ягаа. Саунд ч нөгөө нэг биш яадаг үл бишээ. Үүрээр усаад нөгөө хүүтөөсөнд ингэдэг ш нөөрөөр угаадаг. Эсвэл кол шавер гэдэг ш. Тэгвэл бас гоё штэ комбод бол. Саундаал кол шавер. Манай калист ер нь юу юм бэ? Комбо залуу юм байна тий. Энэ таслын комбо чи гүүхүү комбо чи. Залхуугийнх л байхгүй да. А гэхдээ ер нь тийм сет тасалууд чи ер нь залхуу гэхээсээ илүү бас л нөгөө бусад тасгалыг бодох юм бол илүү хүч шаарддаг шүү дээ. Саний гүйлдэхэд би бол 30 зүгээр гүн шүү дээ. Саний гүйлдээр миний зүгээр энгийн гүйдгээс амар ачаал авлаа. Тэг яг хоо тэр чинь бас зорилго нь тийм байхгүй. Дээрээс нь хугацаагаа амнна. Одоо хүмүүс ер нь яадаг ш. За турна гээл орж ирээд жимийн заална. За атлист нэг 40 минут ч юм уу 30 минут. За эхэлж байгаа хүмүүс бол нэг 12 минут ч юм уу ингээл ер нь гүүгээ ч юм уу алхаал ингээд бараг цаг маг явдаг ш. Нэг юм хувц өмсцэн байдаг ш. Нэг хөлөрөгдөг. Тэгэнгүү цагаа амжиж байгаа байхгүй юу? Спринт нэг бол цагаа. Тэгээ би бол залхуулж байгаа шүү дээ. Ерөөсөө шууд л ингээл 15 минут сап гээл ингээл тэгэл хөөрхөн тэр чинь 3 км метр болчихж байгаа шүү дээ. Тэгээ бас гүйсгүйс. Цаг амин дээрээс нь зүрх мөрхөөс бэлтэн ер нь. Хүчний бэлтгэл хийх гэж бол жоохон ингээд зүрхийг жоохон ингээд мессеж нөхөх хэрэгтэй байхгүй юу? Ер нь нэг юм хийх гээд байгаа шүү наа нөхөс. Тэгэхгүй одоо заримдаа би үл ингэдэг ус ажил хийдэг вахт л амждаггүй юм байхгүй юу? Одоо орой ирэх гэсээр л Улаанбаатарын төгжрөл одоо юу гэлээ те. 7-8 гэж ирнэ. Тэгээ жим хаачих гээд байна. Тэгээ халаалт малалтгүй шууд хийн шүү дээ. Тэгэж болохгүй. Тий, биштэн ер нь эрүүл мэнд талаасаа ер нь бүх талаасаа буурав. Тийм болохоор ингээ гоё хөнгөн гүйдэг ч юм уу яадаг чинь. Одоо тэр теннис тоглох хүртэл хөөрхөндөө миний бодлоор. Теннис гоё. Тий. Одоо нөө ажил гэлээ шүү дээ. Тэнгүүд хамгийн сүүлд яг одоо хизээ яг ийм ажил хийсэн бэ. Одоо ийм цалин авдаг ажил. Цалин авдаг гэж дасгалжуулагч шүү дээ. Би дасгалжуулагч чинь одоо хийж байгаа юм уу? Үгүй. Би одоо сүүлийн 2 жил яг гэртэл л байлаа. Яг зөв. Дасгалжуулагч юуны дасгалжуулагч байсан? Дота баг штэ. Ваа. Дота баг ш. Тэр чин цалин аав штэ хөөхөн. Цалин аавна. Тэгээд тэр чин одоо хүмүүс бол дасгалжуулагч гээл саяхан штэ. Чи саяхан дасгалжуулж байсан. 2 жил өнгөрсөн юм уу? Тэр чин 2 жил гарan болж байна бүр. 2 жил гарan болж байна. Тэгээ эн чин дасгалжуулагч масгалжуулагч гээ тэр чин ажлын байр Монголд одоо анх удаа тим хийн гэж би л төсөөлөөгүй яг үндэ. Хэр удаа хийсэн? Удаа штэ тэр чин. Одоо бүр нэг анх ковидын дараахан би ажилласаа хараад хэдэн 21 он байна уу. Тэгээд 24 хүртэл бараг 2-3 жил хийсэн. Зөв сансан. Нөгөө нэг хамгийн анхны нөгөө нэг 2024 оны YouTube чемпионаар ороход ч нөгөө нэг чамаас би завыг чи асуусан чи одоо тэнцээ нэг тэмцээнтэй за тэгээд ирээд ингээд таарна. Тэр чин бол тэгтээ бас яг цалинтай ажил бас биш ээ. Тэр чин яг тэр тэгэл бас туслуулах санаатай л байгаа байхгүй. Би ч тэгээ өөрөө дуртай байгаа. Дуртай. Тэгээ за яваа. Би хэрвээ яг дасгалжуулж чаддаггүй би бас явчихна ер нь. Тийм яг нэг хүн чи хобби байгаа явчих. Тийм юм хэлж явах ер нь зүгээр идэг байхгүй. Тоглогч нарт ч ер нь зүгээр ах таа. Тэгээ тэр хариуцлагатай шүү дээ. Одоо тэр нэг капитан маптай хүмүүс л нэг амар юм ярьдаг шүү дээ. Энэ нэг таагтай болохгүй байна. Нэг дураараа шүү дээ. Нэг юм хийгээд болохгүй байгаа энийг л хийгээд ах ингээд тэр чинь одоо болохгүй байна гэж хийхгүй ингээд болохгүй л хийж байгаа. Гол нь айл нь бас илүү гоё юм хийгээд болохгүй болгож харагдуулж байгаа байхгүй. Тийм шүү дээ. Анзаардаг шүү ингээд нөө. Тэр чинь майнд гейм шүү дээ. Одоо Монголч дээр бол хүмүүс бүр дураа шүү дээ. Дураараа. Энэ чинь комент байдлаа. Нэг хожиг дугуйд шууд болохгүй. Одоо тэнд одоо тэр хүмүүс бараг азар очиж сууцаа. Тэгээд одоо яагаад ч байгаа тий. Тэр дэлхийн дандаа л амар гаруутай тоглож байгаа шүү дээ тэр чинь. Тэр нэг тий тэгдэг байхгүй харин. Харин яа би яг хаяа стример чи ингээд дота мото ингээд юм тоглож байгаа ч харангууд хүн заангууд ер нь өөдөөс нь чи нэг үзээтэй тий. Гүй тэр чинь стрессдэг байхгүй. Гүй энэ чинь ингээд анзаардаг. Тий би ингээд зүгээр ингээд ангаагаа байж байгаа тий тэр чинь одоо ингээд хожигчиг хожигдохгүй зөө. Ер нь хожигдож ялагдах дуртай хүн гэж байхгүй энэ дэлхийд. Тэгээ албаар хожигчиг гэж байхгүй. Дээрээс нь ингээд бас залхуурсан ч юм байхгүй зөө. Тэр чинь үс ингээд бүр наа захын одоо ингээд мөнгө төгрөг гэл юм яригдчих байхгүй тий. Тэр чинь прайс үлмэл чи хичээж байгаа шүү хүмүүс бүгдээ л өгч. Тэнгүүт л нэг өөдөөс амархан юм ярьдаг байхгүй. Ингээл нэг бараг ингээд нэг юм амархан юм бараг би чи хийчихсэн бараг тэгин зөө хүмүүс юу тэгж ярьдаг. Харин би яг анзаарсан. Тэгвэл би гівгээд юм утж байгаа ч ер нь эднэр ингээд өөрсдийн нэг жил бэлтчихээсгээд тэр чинь бүр амар юм болдог. Ялгаагүй ер нь ялгаагүй бүхэл тоглоом ялгаагүй гэж бодож байна. Энэ бүр вакуум бэлтгэл хийдэг шүү дээ бүр гарахгүй гэрээсээ. Тэгжээс нэг хөөрхөн амжилт гаргана тэр чинь. Амар. Тэгж өхөө хатаа бэлтжиж тийм. Би яраа анзаарахнаа ингээд байж байгаа чи ингээд нөө ёо
Тэг жоо сэтгэл чи ингэчихгүй бас тэгчихгүй бас ингэв наа чи тэгдэггүй шүү дээ гэж хэлэнгуутаа тэг чи нэг 10 20 минут нөгөө нэг тэр хүний хэлсэн үг чи ингээд ингээд байдаг байхгүй тэгдэггүй шүү дээ хүмүүс амар юм ярих юм оо гэж жоохон байжснаа бас тэгэл хэлээд болчихно гэж бодож байна үгүй шүү дээ тэр яг анзаардаг байхгүй яг нөгөө нэг хүнтэйгээ хэрэлдээд 10 20 минут тэр амар бас гоё яа гэдэг чирээ тэгш яах вэ тэгээд яг миний л өөр юм бас би ч өөрөө зооцсон байгаа байхгүй тэр комментиг зооцсон тэгш яах багын бас аран шин нөлөөлөл би ч бас нэг сайхан ааштай байгаа. Ер нь тоглодог хүмүүс ер нь тийм. Ялангуяа манай тоглоом доотог тоглодог хүмүүс л нэг тийм сайхан ааштай хүмүүс байхгүй тийм. Нэг тийм хөөх нэг ийм гоё хүмүүс байдаг ш нэг чилэг тийм байхгүй. Угаасаа нэг иймэрхүү ачгаа. Би ч бас нэг арай гайгүй өөрийгөө засаад яваад байгаа байхгүй одоо ч бас. Тэгтээ бас нэг сэдэрдэг байхгүй. Яг нэг хэрэлчмээр санагдал. Тэгээ ингэ байжслаа ингэ нүдний булангаар нэг эвгүй коммент харагдав. Харин тэрийг яг ингэ нөө байжсэн юм чиг тас үсэрдэг байхгүй. Тэр нь тэгээд зайлаасанд явж байгаа тэр коммент. Тэгээд ингээл шууд тэгж байгаа. Бис би чи ихэвчлэн чийлээ. Ер нь гэртээ ингэ чийл. Ер нь нэг хүн амьтанда муудахч тийм дургу ах. Ер нь нэг тийм аргумент ч үүсэхгүй. Тэгээд нэг бас заримдаа хүмүүс ингэ спантдаг байхгүй. Хамгийн нэг амар балерин тэгдэг байхгүй. Ингэчгүй яасан мэгэн болоо өнгөрцөн заяа тэр. Тэгээ тэрийг ингээ бичээлээд тийх байсан ингэх байсан гээ. Тэгээ би бол ингээ дотроо боддог. За ингээ алдчихсан. Би угаасаа алдцсан. Эсвэл за би ингээ буруу юм хийсэн, буруу юм хэлчлээ гэдэг ингээ нэг гимшээ өөжөт ингээ спам бай. Тэнгүүт бас амар дургу өрнө. Гівгэнт ингээл ирж байгаа юм чинь. Тэгэл за гээл. Ингээ чи харахтаа камера өггээд юм шүү. Би чи нөгөө нэг ингээ амар олон цаг байгаа шүү дээ. Ингээ мангар олон цаг байгаа болохоор нөгөө яг ингээ бас жүжиглж чадахгүй. Ингээд нэг сайхан ааштай хүн болж бас жүжиглж чаддаггүй байхгүй. Ингээд миний байгаа л юм тэнцэж ингээ гардаг байхгүй. Угаасаа л хизээ нэгэн цагт гарна. Яг нэг эхний 1-2 цаг бол хичээдэг байхгүй. Нээхаа ингээд өө тэгснэ ингэснэ гэж амар уриалах гэн тэр чинь ингээд би ч бас олон хүн үзэж байгаа учраас хичээж байгаа байхгүй. Тэгээ явжээтэл тэгээ сүултээ алдуурна шүү дээ. Шуу алдуурал миний нөгөө жинхэнэ төрх гарч ирээл хэрүүл уруул хийн. Тэгээ манай хаан тэгэд мэднэ бас наваг. Яг үздэг хүмүүс бол ихэнх нь тэгэд энэ нэг ингэж итгэл ингээл мэддэг болцоо одоо л. Ер нь камергүй болохоор л ер нь ингэж яг удаан хийдэг баха. Тийм шүү дээ. Боломжгүй. Тэгээ камер ороод ирэх юм бол хүн чи бие байран цэгнэн тэгээ ингээд хит ингээд бас жоохон анхаарал сарнаа айгуу тийм жоохон тухаалдагдана гэх юм уу? Тийм ер нь майк ч тийм шүү дээ. Анх микрофоны өмнө юм ярих ч бас амар хэцүү байхгүй. Би бас амар хэцүү гэдэг гэсэн. Ингээл амар хэцүү. Чигчээс ярьдэн шүү. Тийм би бол гэхдээ одоо бол ингээд сурцсан заяа. Одоо зүгээр ингээд байдаг зүйлээс. Одоо камер бол бас боломжгүй. Би бас камерны өмнө удаан байж чаддгүй шүү дээ. Ингээд ядраа нэгдүгürt нэг ингээд хэцүү болчихдөг юм аа. Нэг тийм ресурс илүү зараад идэв. Хэцүү. Тийм. Тэгээд зарим хүмүүс л смут шүү дээ. Ингээд зүгээр ингээ байж байгаа л тэгээд тэр нь ээжил камерын дээр гойч гардаг хүмүүс байх юм. Тийм манус юу мэдэх үү дээ. Ингэсгээл тэгээ байж гэн. Тэгээд хамар амаа оролт нь тоглохоос өмнө бол би ч амьдралын хитгэл юм хийсэн би. Миний ер нь нөгөө нэг тийм хүмүүс статистик гаргацсан байсан шүү дээ. Сүүл нэг фоллингийн статистик гарцсан байсан. Контр тоглохоос мэдгүй барьцээ. Амьдралынхын 4-1 тэр тоглоомн дотор өнгөрсөн гинэ. Та Counter Strike гэдэг тоглоомыг 4-1 хугацаанд тоглолцсон. Минийх ч бас баг тийм байхгүй. Тийм байна. Одоо ингээд нэг 5-1 ч юм уу за 5-аар л удаж ойролцоо. 5-1-д мэт удсан байхгүй. Тэгээ дахиад 5-1 Dota тоглолцсон. Би бас асуугаад бас нөө авчис тоглож байгаа та. Би энэ дээр одоо ингээд мат удаж байгаа байхгүй юм уу? Яг тэгж хэлгүй эсвэл сая яг жигнэсээ математик бодож байгаа. Би жигнэсээ мат уддаг байсан байхгүй. Би аль багасаа 10 жилээ төгслөө. Одоо тэр нөө математик олимпиад ороод нэг боддог. Одоо хичээлж байгаа гэсэн үг шүү. Чи спорт ахгүй мат ч юм бас. Тэгдэг байсан байхгүй. Би ч 10 жил төгслөө л мат удсан юм. Тэгээ байж байгаа дундуур нь тоглож яваад тухайн үед бид нар сонголт цөөхөн байсан шүү дээ хийх юм. Нэг бол заал, нэг бол хичээлээ энэ одоо юу ч хийдэг хийх юм байсан шүү дээ. Тэгээ хоёул ойрхон юм. Би бас яг юу математик олимпиад ордог уран зохиол монгол хэлээр хол матэ хийн тэгээ PC-гээ тоглоно тийм л хөвгтэйсэн. Тийм би бас яг тийм байхгүй. Матэ хийн тэгээ яг бас нэг тэр нэг мат боддсон чи хим физик мизикээ бас орно яг ойлоо. Би бол хим физик боо. Тэгээ нэг сайн биш. Гэхдээ яг орно хим физик. Тэгээ яг үндсэн мейн мат байсан байхгүй. Тэгээ матэ удсаар байгаа л төгсөөл тэгээ хүн чинь олон жил хийхээр залхацтай юм бэл. Би өөр их сургуульд орохдоо бодсон байхгүй. Тэгээ матаас л хаалт. Болий. Бас тэгдэм байх. Тий, болий гээд. Тэгээ яг нэг бисэддэг үнд боддог. Хүн муухай тий. Нэг зүйлийг олон жил хийхээр залхах юм байлаа гэсэн чи хамгийн амар нь нөө PC-ээс залхаагүй байхгүй. Тий, яг сүүл залхсан байхгүй. Би бас залхсан байхгүй. Тэр хөл углаал тэгэл хөл уграал тэгээ буцаа орцсон юм. Өөр хийх юм бүр яг ингээ орж исэн. Тэгээ би бүр орцсон бүр ингээ тамирчин болчих. Хүмүүс ингэж боддог байхгүй. Тэгээ ээжсэн чи ингээ хөдөлж чадхаа болсон чи миний чаддаг юм байдгүй юм лээ. Тэгээ өөр бас хобби байдаг юм бэл. Би ч ерөөсөө цөөхөн хобби юм бэл. Тийм ээ. Тий.
Гоё. E-спорт гоё. E-спортын хоббиг бол хүндлэх хэрэгтэй. Тэгэл ер нь насаараа суудсан шүү дээ би чинь. Ингээл нэг юм сандал дээр нэг ингээд сурагчийн ширээн дээр сууж байгаа PC болоод тэгээ сүүлд нь манай мэрэгчлж байсан юм байна. Тэр код өччих чинь бас ингээд суучна. Ингээд дэлгэцээ хараад яг ижил тоглож байгаатай ялгааг хүрч. Нэг хитэн дэлгэцээ хараад ингээд суучих. Тэгэл суусаар. Хамгийн анх хизээ стрим хийсэн юм бэ бүр хамгийн анх. Хамгийн анх амар дээр үйтэр шүү дээ. Би өөрөө Монголын нэр эхний идэ стримерүүдийн нэг байж магадгүй шүү. Twitch дээр зөө. Twitch-ийг мэдэр штэ. Ер нь тэгтээ компьютерад удаан байдаг болохоор ингээд гадаад хүмүүсийг харж агаад ингээд стрим юм бол гоё юм байна. Хамгийн анх гэдэг чинь Монгол хүн заагаагүй гэсэн үг ч чамд. Тэгээ Монгол хүн заагаагүй. Би өөрөө тэр нөгөө гадаад хүмүүс ирэн мэдэндээ тэр Artizi гэдэг нэг Dota тоглодог нөхөр байсан. Artizi. Тий. Тэр амар гоё стрим хийдэг гэсэн. Ингээд дуу тавьчин зөө. Ингээд дуу тавиад тэгээ өөрөө ингээд он барагцаал бол 12. Пүү. Тэгээ 12 оны сүүлээр баг. Dota 2 гараад удаагүйсэн баг. Тэгээ би нэг шинэ PC миситэй боллоо яла. Тэгээд ер нь яаж стрим хийх юм бол. Тэгээ бараг тэр өдөө OBS гэж юм байсан юм болов уу мэдэхгүй. Бас 12 онд бас шинэлэг тарих үү. Тийм тэгээ нэг Reddit юм ингээд ухаж агаад нэг сетапн дээр стрим хийдэг болоод. Ваа. Тэгээ бүр камертэй хийсэн байх. Би өдөө сайн санахгүй. Хамгийн ихний ч бичлэг байгаа юу? Хамгийн ихнийх одоо усцсан баха тэр Twitch дээр байдаг. Би ч мөр 1000 follower молоортой болоод энэ дээр чинь тий. Одоо гэдэг үзэгчнэр дундаас яг 12 онд үзчихсэн үзэгч байдаг бах тий. Бага. Бичдэг байхгүй. Ингэдэг байсан. 12 оны сүүл бах. 12 13 он л бах. Би жил хүрээгүй. Нэг хэдэн сар хийсэн. Хэдэн сар. Тэгээ сүүлдээ тэгээд дондоор нь болоод. Тэгээ сүүлдээ тэгээд тэр чинь бас нэг хүний бас нэг яг нэг эмэрдэг үе юм а. Ер нь бас нэг тоглож моглохоо байлиг. Одоо энэ ажил төрлийн амьдралаа одоо игээд. Тэр үед чинь тоглоом амьдрал цөөрнө гэж боддог байсан. Тийм тэр чинь нэг гол нь Twitch дээр одоо ингээ фолловертай болоод чи мөнгө олдог байхгүй гадныхаа мөнгө олж байгаа байхгүй. Тэгээ манахаас тэр нэг монетайз ч юм хийж болохгүй. Гэхдээ яг би л дуртамж өөрөө тоглоно. Тэгээ тоглонгой стрим хийгээд тэгж эхэлж ийсэн таа. Хийж ийсэн. Яагаад хийснээ бол би мэдэхгүй нэг шалтгаан амар тийм юу юм биш үү? Тэр артизагаас юу авч ийсэн бохоггүй. Нэг юм инспирэшн аваад. Тэр амар гоё стрим хийдэг ус бохоггүй. Ингээд нэг гоё Dota тоглоно өөрөө мундаг тоглоно ус Dota. Тэгээд нэг юм гоё дуу муу тавиад амар чөлөөтэй. Тэгэл би яг нэг энэ нөхөр шиг ингээд стрим хийж болох юм байна да гэдэг. Тэгж хийж ийсэн шүү дээ. Нэг ямар гоё хоол бай те. Тэр нь амар гоё шүү дээ. Би тэрийг л иддэг шүү дээ. Хүний хоол руу ороо те. Тэрийг тэр юу харуулдаг. Хүмүүс ингэдэг байхгүй. Хүмүүс ингэдэг байхгүй. Бэлтгэл хийдэг гингүүт одоо нөгөө нэг брокколи, будаа, дахианы хоошрейшн гэж боддог байхгүй. Ямар гоё юм бэ? Би бүгдийг идчих. Би сая яжаа Японд 20 томчод ирсэн болохоор Монгол хоолой бүр амар сансаа. Монгол махаа штэ. Махаа санчих штэ. Эхэлж үү? Ид. Хамаагүй штэ. Dota вэ штэ. Миний бүр Dota-гийн нэг амар факт байдаг штэ. Би Dota хизээс тоглосон гэж. Миний Dota-гийн үе би Рикимару аваад Radance нийлүүлээд level 3-ын тэнд зогсож байхад намайг алж чадахгүй тэд нар өхөө тожигддаг гэсэн үг одоо. Нили байгаа штэ. Би чинь дахны хуучтай Dota ч хамгийн амар миний заяа хамгийн анх Dota тоглоход заяа шинэ барилга нээгдээ тэр дотор Vanguard байсан хамгийн анх. Тэгэхээр асал хуучны Dota ч юм байгаа. Хоёулаа ойролцоо юм байна. Ойролцоо байна уу? Тийм би бас тэр авцаас сурсан баг. Тэр гарахын эрдэнтийнхний гэхдээ би гайхаад байдаг ш. Тэр үдэ яаж Dota биш яаж PC тоглох вэ? Очихоор PC бэдгүй байсан шүү дээ. Нэг ганц нэг юм бэдгүй байсан шүү. Тэгсэн мөртлөөс амар сайн тоглолдог шүү. Манай дахнаа чи хамгийн сайн AK гэдэг нэг залуу байсан. Тэр амар сайн тоглолдог залуу байсан. Тэгэд миний нөгөө нэг яг хотод Улаанбаатарт орж ирээд Монголын хамгийн сайн хин л байсан. Нүдний шилтэй Эрдэнтийн залуу чи хэн бэлээ? Шүүтинг л байсан. Би бас хоочны Dota ч юу. Нөгөө Void Madness аваад Vacuum даал тэтгэл зоддог байсан үе шүү. Хоочны юу гал аваад зоддог. Тий. Тэгээ яжаад 2-2 дээр Void Bane 2 хожигдохгүй. Тэгээ тэрийг бантгаа мэдхгүй үзэлцээлээ. Bane яа тий унтуулаад идчихэд тэгэл гүлэг болж байгаа юм чи. Нэр Bane чинь банддаг ус. Манайхан бол банддаг ус шүү дээ. Манай байрныхаа. Тийм үү? Тийм. Манай байрныхан бол Bane ахгүй. Би айгүй тийм бүдүүлэг хэцүү үед нас тоглосоо бас. Тэгэл фотом дээр Maelstrom аваад Viper фотом 2-ын тэр голын mid lane бас олон жил явсан шүү. Одоо бас Dota тоглохоо болчихжээ. Авчис гарч ирээд. Чи нэр чээс соолт юм байл шүү дээ. Би чинь бас авчисыг бас бүр айгүй би ингэж байгаа. 2001 үлээ 2020 онд 2021 онд стрим хийж байгаа юм. Alpha игээд 30 хоног. За нэрээ тэгсэн ш нэрээ тэгсэн. Тэр үед би дондоор нь авчис тоглоод хүн үзэхгүй.
За за хүн үзэх юм ингээ болоод. За. Тэгэхээр би бас хуучны авчиж ч юм уу. Тийм байт. Чи юу вэ? Тэр чинь тийм биш те. Хүмүүс дөнгөж тоглож эхэлж байсан шүү дээ. Тийм. Би бараг ковидын үеэр сурсан санагдаад авчихсан. Тийм байна. Адилхан юм байна. Тэгээ адилхан ойролцоо юм байна. Би сая өвчтөм шиг тоглож байгаа. Сая сүүлийн хэдэн сар. Тэр нэг евро кик руу ороод би нөгөө Японд хахад би аим гоё тэр айгу гоё те. Миний стори дээр өстой үнэхээр гоё чийл байгаа юм байна гэхээр та хизээ чиз тоглох вэ гэдэг. Тэгсэн чи хаа би тоглоод байгаа шүү. Би яг тэр үед чи нөө яг орон дээр ингээ хийх юмгүй YouTube ороод чи үзэж 3 хоногийн өмнө нэг тоглосон байдیں۔ Тэрийг гүйлгэж үзээд 3 хоног болцсон. Яагаад одоо тоглохгүй байгаа юм бол гэ би хайгаад тэгээ би чи над руу чат чинь буцаагаад хөөе чи хизээ чиз тоглох юм бэ гэсэн чи би киктер тоглоод байгаа гэдэг. Би бас нөгөө нэг хүмүүс ингээд сонсож байгууд манай гэрмикс бас кик руу орсон. CTS Mia ч бол киктер үнэхээр мундаг юм л шүү дээ. Тэгвэл би бас баярлаад байгаа байхгүй. Бидний ч одоо хамгийн том мөрөөдөл юу вэ гэхээр босод компаниуд те хамтарч ажиллая хэдэн дөрөв өгье гэдэг. Тэгээд бүгд чинь яг тэрнгээр л ингээд хоолоо залгуулж байгаа шүү дээ. Тэнгүүт нөгөө кик гэдэг платформ ороод ирэнгүүт манай стримерүүд те яг зөвхөн стримээ хийгээд хоолны мөнгө олж байгаа гэдэгт би амар баярлаад байгаа байхгүй. Энд айгүй олон жил үргэлжлээсэй гэж айгүй бодоод байгаа. Тэгээ манай Кадис маань хизэнээс кик руу орчов. Хэдэн хоног юм бол хэдэн хоног л ах. Сар өрөөгүй л ав. Тэр тэгээ шилжгээр хэцүү юм байл л те. Хүмүүс ч нөгөө YouTube дээр үзэл сурсан байгаа шүү дээ. Ихэнх хүмүүс ч YouTube дээр үзэл сурсан байгаа болохоор. Энд яг манай хэд бол тэгэл дагаал үзчихлээ юм л та. Тий аах ингэсэн юм аа төгсөө бүр би тэр кик микийг мэдэхгүй. Би ч ер нь нэг тийм шинэ юм хүлээж авах гэж жоохон таарах юм баггүй. Төгсөө CTS үү? Тий төгсөөг CTS илдэг баггүй. Та одоо ингэ кик мик дээр яалтаа стрим хийлдэ. Яа тийм бэ YouTube-ийг бодох юм бол илүү цалин байлантай байдаг юм байна. Тэгээ би ингээл өнгөрчихөж байгаа ихнийх тэр. Над руу 2 3 битсэн. Би тэгээ окей л нөгөө тэгэл би чинь залхуу аач гэж тэгэл яачих юм чи залхуураа тоохгүй. Гэсэн өөр нэг удаа тэгж байна. 100. Би нэг унтаа цэрлүү яалаа. Шүнжигөө тоглолцоо. За. Тэгсэн чи цаа чинь бүр ингээд Discord-оор бүр ингээд баахан яцаа өөрийнхөө одоо тэр кикийнхээ статистик юмнуудыг явуулсан 100 сэтгэлтэй байгаа байхгүй. Тий. Та ч одоо энэ харалтаа ингээд би ийм стрим хийгээд ингэж штэ одоо ингэж чинь та одоо ингээд YouTube дээр ингэж юм биш штэ. Кик дээр ингэж хэдэн орж ирээ үзүүл яах юм аах ингэж. Ингээд бүр бүх юм явуулсан бүр. Одоо ингэж ийм $10 ингэж олж ийн болж байна. Тэгээ би бас тэрийг олон харцсан. За тгийгээд окей. Тэгээд дахиад бас орчихсон. Тий бас орхио өвчж байгаа. Тэгээ байж байгаа сая бүр нөгөө нэг шин жилээр яадаг үлээ шинэ хүн болно гэдэг шин. Тэгж байгаа байхгүй. New year new тэгээ бодож байгаа. Тэрийг бодож явсаар хагаад он гараад тэгээ сая нэг сар гаргаад бүр. Тэгээ шинэ хүн болоо. Тэгээ нэг кик дээр стрим хийж үзье. Тэгээ эхэнд бол тохгүй. Би ч нөгөө YouTube дээр айгу тухтай байдаг байхгүй. Ингээл даарчин тэгээ комент бичиж байгаа хүмүүсээ ер нь ихэнхийн тань орж ирээд юм бичдэг. Тэрийг л харж байгаа юм чи ер нь. Тэгээ эхэндээ жоох эвгүйс. Ер нь айлд очицсан юм шиг байсан. Нэг өөр юм игээд авш. Тэгээ команд момандод дээр жоохон байж мадгаа тавиал манайх тий. Тэгээ ингээ байж гад нэг хит хийсэн чи одоо тэгэл гайгүй юм байлээ л. Одоо ер нь яг юун дээр кик дээрээ юу гэж л бодож штт. Ер нь мейн кикэл хий гэж бодож байна. Тэгээд YouTube угаасаа л хүмүүс үзэхэд илүү тухтаах. Дээрээс нь илүү олон хүн төрдөг л дээ YouTube чаа. Гэтэ ер нь яг YouTube ашиглаж байгаа юм чаа. Тийм кик дээрээ л хийсэн зүгээр ах л та. Яагаад тэр бидний чинь нэг амар их цаг хугацаа зарцуулж байгаа. Чи одоо өдөрт хаяа ингээ 10 цаг тоглолдог гэж штэ тий. YouTube тэр 10 цагийг чи үнэлэхгүй байна л та. Тий яг үнэлж байгаа. Гэхдээ тэр нь ингээд нөгөө манай Монголоос ч угаасаа YouTube ч мөнгө олох боломж байхгүй штэ. Тий. Тий. Тэр нөгөө ad med тийм багаар. Тий monetize хийх боломжгүй. Тэгэнгүүт ч нөгөө гадаад дэдэг хүмүүс үздэг. Тэгээ тэд нар чинь л мөнгө өгж байгаа байхгүй. Одоо ингээ үзэж байгаа үзэлт нь мөнгө олж орж ирнэ. Тэгээ тэр чинь ингээд яг нэг хөөрхө хэдэн мянганы цент ч өгдөг лээ нэг юм байгаа. Цугларсаар доллар болно хэдэн доллар болно. Тий. Тэгээ тэр чинь YouTube ч өөрөөсөө 40% шууд авч байгаа байсан. Харин тийм ээ. Тэгээ дахиад татвараа төлдөг шүү дээ. Америкийн татвараа төлнө. Тэгэл ихэнхийн ав авчдаг. Тэнгүүд одоо яг гоё кит гарч ирсэн гот баярлаад байгаа байхгүй. Бид нар ч одоо хамгийн том мөрөөдөл тэр шүү дээ, тий. Яг өөрсдөө одоо бид нар ч гэсэн ингээл яг видео контент хийгээл амар гоё хийгээл видео орлоо тэрийг манай хайртай үзэгчнэр үзлээ. Тэндээсээ үнэхээр амьдралынхаа яг санхүүг ингээд шийдэл явдаг бол бидний яг энэ видеоны чанар санаа манаа чи явж өгнө шүү дээ. Тэгэх бах нөгөө амьдралын өөр юм санаа зовхоо байж байгаа юм чи тий. Тэгэхгүй бол одоо ингээд ямар нэг газартай хамтран ингээд яг хамтарч байгаа газрууд ч одоо биднийг одоо яг үнэхээр гоё амьдруулж байгаа шүү дээ. Тэгэл
нэг газар ороод ирэн за тэр хүмүүсийнхаа санаанд нь нийлүүлнэ. Тэгээ бид нар нэг гоё контент хийж мөрөөд. Энийг ингэчүүд яах вэ? Бид нар чинь бас мөнгө өгсөн хүмүүс байна даа гэх те. Зарим менежерүүд чинь тэгэл залуу хүмүүс их ажиллана те. Хэдэн дөрөг өгчөөд нэг боолтаа харьцаж байгаа юм шиг амар. Гэхдээ бид нар ингэмээр энэ тэгмээр энэ гэдэг. Тэгвэл би боддог байхгүй. Гээл нөгөө хүмүүнийг гихгүйгээр ингээл яг зүгээр видео контент хийгээл эсвэл стриминг хийгээл нэгээрээ ингээд гоё зүгээр гоё амьдрдаг байхаа юмсан гэж юу зүгээр. Тэгэл би яг контент хийдэг, стрим хийдэг бүх хүмүүс л мөрөөдөл тоо тий. Энийний бас яг жижигхэн бас нэг юу зүйл дээрнээс манай энэ кик амар бас өөр нөлөө үзүүлж байна. Бөөм баяр. Өстой гоё. Бас ийм өдөр ирдэг юм байна гэ. Нэг хаагаа эцтэй Монгол улс алж байгаа юм шиг. Тэгсэн гэсэн. CTS-д амар хүн дээр туссан гэсэн. Харин ингээ хоолой л тий. Хоёулаа бас нэг ярахаараа зогсохгүй байна. Чич тэгээд сайн ярьдаг шүү дээ. Яг толгой чи сайн ярьд юм байна хөөе. Би ч одоо өөртөө угаасаа 10 цаг ярьж байгаа нэг. Үнэн бай тийм байна. Уучлаарай. Эхэндээ 90 өвддөг шүү. Тэр сонноос. Би бол 10 цаг ярьж байгаа. Йоо би ч нөгөө чамшиг нөгөө марафон хийсэн байхгүй өмнө. Марафон шүү. Тэгээ марафон хийсэн ч үгүй ингээд нэг өдөр ингэж байна. Эхлээд гайгүйсэн хэдэн өдөр. Тэгээ ерөөс ямар ч зогсох шинжгүй байгаа. Тэгээ тэрэнд бол баярлж байгаа ямар ч ингэ үзэж байгаа хүмүүс ингэ тэрч мөнгө төлж байгаа шүү дээ. Мөнгө үрс ингэ мөнгө төлөө над руу мөнгө шилжүүл ингэ зогсоохгүй явуулаад байгаа. Тэгээ би үл яг ингэ баярлж байгаа л та. За энэ ч ингэ зогсдгүй л идэм байна. За юу ч хийж ийгээд тэгээ явжсэн чи алстаа тэр чи амар ядэрт юм лээ. 3 байлуу 4 хоног хийгээд тэгээ би нэг өглөө босоод ирсэн чи яаж юм бэ? Нөө. Ингэ 90 өвдөж бүү. За 90 хүнд өрлөөд ингэ юу ч ярмааргүй санагдаа. Тэгээ би гүрээ хийгээл бас за тэрийг ингээд тэгээ сүүлд бүр ингэж хэлээд үннээ хэлээд. За би ингээд барахгүй байна. Энийг ингээд зогсоо хэлүүлээ. Битээ ингээд яа сонгож монго зогсоо гэд. Тэгээ тэр чинь нилээ хэд хоног үргэлжсэн. 12 хоног үлээ. Замраагүй тэр чинь. Тэгээд тэрний дараа бүр ингээд зүгээр болохгүй. Би ингээд recover хийхгүй. Өвдөд байгаа байхгүй миний бие. Тэгээ дахиж хизээч хийхгүй гэж бодсон. Би 30 хоног 33 хоног хийгээд би дараа нь бүтэн нэг жил би сошиал руу ингэж юм хийв. Би хордол тэрийг би юу гэж онцлсан гэж би онц тавьсан. Сошиал хордолтой лөө. Сошиалын хордолтой лөө. Тийм баг тэр чинь экспоз хийгдээд байгаа юм чи тэ. Тэг бүр надад бол яг бүтэн нэг жилээр нөлөөсөн. Тэр л үнэхээр нөөв жок юм байлаа. Манайх их хоошор байдаг гэсэн. Одоо ч баг хийд юм даа. Цагаан сараа нөө хоошорыг ууцсан дээр тавьдаг шүү тэ. Тийм. Манайх тийм битүүндээ хийдэг байхгүй. Битүүндээ битүү хоолой хүмүүс бууз хийдэг шүү. Тэгээ битүү болго хин шуу гарах хэрэгтэй гэдэг хоошор хайрдаг тийм. Тэгээ хоошор хайрдаг. Тийм тэгж хийдэг. Цагаан сар болоо. Цагаан сарын хэр өргөнд тэмдэглэх үү? Тэгэл хоолоо идчихээ яриа гэсэн усаад айтдаг байгаа байхгүй тий. Одоо тэгээд товчхон дөө. Нөгөө хөгсчүүд настай хүмүүс байдаг байхад бол тэгэл ядч настайчууд дээр очино. Тэгээ өөрөө ч дуртай байсан дөө. Ер нь томцоодыг дагаа явах. Гоё тий. За одоо ч нөгөө өөрөө том нь болцсон болохоор бас жоохон асуудалтай. Тэгээ эмээ дээрээ л очсон болгоно да. Тэгэл ер нь товчхон. Тэгээ тэгсийг л дуусгач. Цагаан сар гоё баяр шүү. Оо ямар гоё болчихвоо. Тэгээ нэрэл гоё л. Хоолоо бол дуустал нийтлээ. Бүр үнэхээр дуустал нийцсэн. Салаадны нэг 2 3 навчил үлдлээ. 700 баг. 700. Бараг 5-гаа 700. Би ер нь чаддаг байхгүй. Би гэртээ байнга ер нь яадаг байхгүй. Давг гоог ер нь бараг 700 байхгүй. Нэг юм үлдээж чаддаг байхгүй. Тэд сорволоор авах юм тий. Тэ хараа ер нь ингэж орцсон. Нөгөө стрим хийж байхад дундуура нэг юм балгаад ахаар нэг илүү удаад байгаа юм санагддаг. Тэг ингээ хажуудлаа би чи ингээд сороод инкий орд раунд солигч. Бараг 10 цаг юм ярьдаг болохоор би ч зогсоо цаггүй чалчиж байгаа шүү дээ тийм. Ярьдэн шүү бас. Тий. Тэгээ ингээ би чи эхлэхээс өмнө ингээд игнүүлээ тавьчихдаг байхгүй. Уухнуудаа бүгд. Тэгээ бүгдийг ингээд бүгд сорволтой. Дундаа нэг сорволтой. Тэгээ нэг сорволтой. Тэгээ ингээл дамжуулаад сорволын зоогоо л явчихна. Эхлээ усал уухаа. Тэгээ ер нь усвал. Би бүр ундаа огтой байхгүй. Газтай ус бол нэг хаа явуун. Гэхдээ хүмүүсээс надад газтай ус димийгээд. Тийм үү. Тийм тэгээ бас сэжиглээ. Би чинь жоо хайртай бас. Тийм ээ. Одоо аминдаа хайртай болцсон. Ер нь нэг юм болохгүй гэвэл бас бодно. Тийм ээ. Тийм шүү тийм. Газтаа суухаар одоо ясан дмоо гэж ярих уу? Мит яг юу ч муу. Одоо тэгээ энэ газ ч өөрөө бас нөгөө natural нэг нэг органик юм биш байх тий. Эний ч одоо ингээ хийж үлж байгаа шүү тий. Тий. Тэгээ энэ дотор юу ч урдгийн. Зүг. Зүг бас айгүй хайртай ингээд юу ч урдгийн энэ дотор гэдэг хэлдэг байхгүй. Тий ясах юм бол одоо ингээд эн чин бас ингээд байгаа шүү дээ. Савн хүртэл эрэгдэт байгаа шүү дээ. Чи ингээд энэ бол яг шил мөлийн юм ч бол арай гайгуулах. Гэтэ бас юу ч урж байгаа юм шиг. Нөгөө яа одоо энэ агаарч боловч
Тий энэ нөөс хаагуур яаж бас захилгаа орж байгаа. Одоо нөгөө зисмиси юмд хүмүүс юм уугаал байдаг шүү дээ. Нөгөө зисээ аяг маяг. Одоо тэр мөрчөөс уг учиртай л. Европ ч нөгөө усны хоолойнд зисмиси нөгөө флекстэй дийдэг шүү дээ. Гам манч гэдэг үлээ. Шууд тэндээс тэгдэг юм байлээ. Нөгөө түрүү ярьжсэн шүү дээ. Өмнө нөгөө нэг дотогийн дасгалжуулагч байсан гэдэг. Тэрнээс өмнө ямар ажил хийж байсан юм бэ? Тэрнээс өмнө би ч одоо нөгөө IT-гаараа. Тий, IT-гаараа би ч баг 10 жил. 10 жил арай хүрээгүй. 9 сар биш 9 жил хэдийн сарч үлээ. Хөө. Тий, яг IT-гаараа. Тэгээ манай тэр диплом бас сүртэй. IT-гаараа болохоор яг 12 онд стрим гэдэг бас арай тэр нэг хүмүүсийн мэдхгүй хараагүй бодоогүй зүйлийг бас яг хийж эхлүүлсэн байх шүү. Тий, яах вэ? Угаасаа л компьютертэй ойрхон байсан болохоор тэгэл тоглодог байсан юм чи. Тэгээд энэ чинь олон жил ажилласан. Манай хууч ажил, гоё ажил. Сүүлд нөгөө нэг хээдэртэй JV хорлоод тэ Minecraft тоглосон л шүү дээ. Тэр бас гоё байсан. Би хөглсөн шүү дээ. Хөглсөн шүү дээ. Би эхэндээ бол гайгүй байсан. Эхэндээ айгүй гоё хөгжилтэй байсан. Enjoy хийгээ. Тэгээ сүүлдээ боор үрээд нэг ингэ тоглоомоо тоглож чадахгүй байгаа байхгүй. Айгүй хэцүү юм билээ. Одоо ингээ харахад бол би бол боддог гэсэн. Энийг тэнийг тоглоом. Яж л зургал мургал нь ер нь жоох сонин штэ болохгүй. Дөрвөлжиндөө тий. Угаасаа Java base юм билээ. Тийм угаасаа нарийн хэл дээр бичсэн тоглоом юм билээ. Тэгээ болох байхаас шарахгүй юм билээ. Тэгээ би боддог гэсэн. Ямар хүүгийн нэг тийм ямар зориггүй нэг юм ингээ цохиод алхахтаа яваад дүүхгүй тэр чинь. Тэгээд толоод утсан чи ямар хөгийн яг өөрөө тоглосон чинь тэр чинь ингээ учиртай юм билээ. Амар нарийн амар хэцүү тоглоом билээ. Тэгээд жоохон хүүхдүүд яг юунд татагддаг би л ойлгохгүй. Хүүхдүүд ер нь тоглоомд бидрээс баг илүү сайн байдаг тий. Тэгээ ер нь сайн байгаа л та. Тэд нар шиг илтвэтэй өөрс. Би бол анх удаа тоглож байгаа. Тэгээд бүр 0-оос тоглосон. Тэгээд амар хэцүү юм билээ. Тэгээд олон цагч тоглосон. Тэгээд сүүлдээ бас стресс юу гэх юм. Манай жинээс яг Dota тий бүр. Тэгээ манай генерашн зүйл байхгүй шүү дээ. Хэдхэн сонголт байсан юм шүү. Dota, Counter Strike гэл хоёр ирлээ. Dota амар эс шиг. Сандкиг импилтэл доор нэрхэмээр утаа идэв л шүү дээ. Утаа хай. Яг хиллэг ер нь old school. Яг old school аст. Тэгэл утаан дотор за Рики бүр айтем жишээ бол утаа хаяа саанча баашта гарахгүй тий. Утаа хайн замтаа гэдэг. Зам гээл содар модар гээл бас ярьж. Содар модар гэж ярьдаг. Содар аваач гэж өөрчиг байдаг л. Яа, миний инээ төрөөд идэг гэж эсэх байхгүй да. Shadow Fiend нүүрс гэдэг нүүрс юу байна. Сонсчод бүр шоконд ороо. Хаанах юм бэлээ тгээ яриад байна вэ? Нүүрсээ. Тийшээ би бүр шоконд ороо. Чүү болоод оюутан л байсан. Тэр оюутан байх чинь тэгэл янз янзын нөхдүүдтэй тоглож ш. Дотоод нэгэл очиод тоглоо. Сонин хэллэг гарч ирж байгаа. Нөгөө нэг нутгийн аялга гэдэг шиг нутгийн хэллэг ороод ирж байгаа. Рики санд хоёр ч од байсан те. Импилтэл утаа. Тэгэл тэр үед ч бас амар байсан. Даагар магаар мэдэхгүй шүү дээ. Даагар ч блоклохгүй. Тэгэл нэг удаага нэг гарыг импилтэл манай хүн утаа хаяал алдлаа гэж гараа авчихсан. Шок. Юу вэ гэсэн тэр ёо даагар магаар ч алдаатай байсан юм лээс гараа авчихсан. Бэлэн хөрчдгөө байсан шүү дээ те. Дархандаас Dota гоё өгцөө амар их юу тэмцээн баг. Тэгээ хамгийн гол сонирхогч нар нь баг болохоор 3-3 мороо гэдэг тэмцээн айгүй их болдог. Ер нь 5-5 ер нь ховор. Гэхдээ дандаа сайн хүмүүс үйдэг байсан шүү дээ. Дахныхаа чи хамгийн балиар нь юу гэж тоглоом эхлэв штэ. Нөгөө Тавбаатар тавуулаа Vanguard орж ирдэг тэр нь лайт. Яг л мангар юм шиг Vanguard авдаг гэсэн шууд. Тэгээ уус хууч тэгж л тоглодог гэсэн. Чи би нэг хотод ирээл би чи Viper авцсан Vanguard авцсан ална чи өөдөөс 6 бандтай фотом орж ирээл. Зохиол эхэлжээ. Амар юу яг тийм нөгөө нэг юу фотомтой зодлож үзээг болохоор цусыг хараад за өгцөн гээл 6-гаа хийгээд өгцөн дэс чи өгөхгүй. Тэгэл гайхаад хэлж байгаа. Тэгсэн чи нөгөө банд гэдэг зүйл чи шаад ондоо зүйл байгаа. Чи би өөрөө нэг шалдаг ганцхан Vanguard-тай амтай. Хөгжсөн байгаа. Чи намайг зөв вайлсамцраа зодоолчих юм чи. 2026 он ч одоо манай Кадисэд шинэ жил шинэ би гээл одоо бас те. За евро кейк руу орчлоо. Өөр зорилго юу вэ? 26 оны зорилго тий. Бөө одоо тэгэл байж байгаа. Ямар ч л ирүүл байна. Зөв. Тэгээ ирүүл байх бол нэгдүгээр. Тэгээ нэг олон юм хүсэхгүй юм дөө. Тэгэл үгүй ирүүл байна. Тийм тэгээ 100 бас нэг хальт нэг зорилт тавьсан. Ер нь нэг арай жоох эвтийхэн бэлтгэлээ хийж чад нэг. Би ч ер нь нэг харагдсан анхаардаг байхгүй бэлтгэлээ ихтэй. Арай нэг жоох том болцсон тоолцсон гоё харагдах ч юм гээд нэг тийм бодож ид. Тэгэхгүй 100 ч угсаа бэлтгэл жоохон залгартчихлаа байхгүй юу нэг. Яг 6 сарын 20-дээс тэгэл нэг 8 сарын 10 хүртэл хайчдаг тий. Өөр яг дараачийн сонирхол чи юу вэ? Спорт талдаа. Одоо би бол сакснд сонирхолтой. Физикал спорт оо. Физикал хийхдээ зүгээр л одоо өөр төрлийн гэх юм уу фитнесээс өөр. Одоо фитнес гүүх өдөө фитнест орчих уу?
Уг нь бол хүүхд төрөлч бас гоё. Хүмүүс бол тусдаа аваад байна. Нэр нэг зорилго гэж марафон гүөх гэдэг нэр. Зөв. Марафонд бэлтэж чинь тий. Марафонд бэлтэж. Чи нодлон гүйс юм уу? Үгүй би төрүүлж гүөх. Би нодлон 10 км л тий 10 км л гүйж чаддаг байхгүй юу. Тэгэнгүүт тэр чинь марафон биш байхгүй юу? Марафон гэдэг нэрэндээ ордгоо байхгүй. Марафон хаалт марафон гэд ядаж 21 тэгжиж марафон болж байгаа. 21-ийн шууд тий хагас марафон гэх. Тэгээ яг жинхэнэ марафон ч 42 тий. Тэгээ би ер нь бол бүтэн марафон гүйдэг болчих гэж бодож байгаа. Гэхдээ тэр бол олон жилийн хөдөлмөр юм билээ. Маань найз яг 21-рөө гүйн гээл бэлтэж байхдаа 15 гүйгээл за юм гайгүй мэн гээл. Тэгэл яг нөгөө өдөртөө 21 гүйсэн чи 3 хоног хөл босоогүй гэж байгаа шүү дээ. Тийм. Тэр ондоо л та. Тэгээ би тэгээд нэг ямар ч хаалт марафон гүйчих гэж бодлоо. Нодлон би чи нэг 10 гүйсэн. Гэтэ юу юм бэ лгээд энгийн үед 10 гүйх бол ингээд гайгүй гүйчин заяа. Ер нь гэхдээ яг ингээд бахартаад ороод ирнэ. Яг нөгөө UB марафонд гүйхээр үзэх юм билээ. Олон хүнийг гүйцэн ингэн тэгээ ингээд нөгөө нэг хүмүүс амар саад болчихсон. Тэгээ амар бодилдг юм билээ. Тэгээ 10-аас бараг илүү гүйд юм билээ. Тэгээ нөгөө хүний хөл чинь нөгөө ингээд урттаа ингээд нэг хэмнэлээ авна штэ. Олон хүнтэй гүйхээр хажуу тийшээ ингэж нэг явна. Тэгээд ингээ өксөж урууддаг юм билээ. Тэгээ өксөж ороод тэгээд хөлний хөдөлгөөн чигээрээ биш ингээд сүлжээд ирэхээр амар шал өөр. Тийм билээ. Бодилт юм. Би бас нэг 10 км гүйж үзье. Би ер нь гүйдгүй байсан юм огт гүйдгүй гэж байгаа. Тэгээд тэрэнд чинь бэлдэж ийн гээд тэгээд ер нь гүйж хийсэн. Одоо 2 жил гүйх гэж байна уу? Тэгээд нэг хагас бол ер нь гүйч. Доотоогоос илүү авчээс тоглож байна. Тэгж байна. Ойр үйж зүүн тий. Тий яг хөө тэрэн дээр нэг бас тэр үедээ зорилтын чааш юу. Тэр чинь бас нэг рак байдаг байхгүй. Тэгээ бас нэг нь тоглосох нэг тэрний дэлхийн нэг топ 20-д нь ордог байхгүй юу? Одоо ингээ CC эхлэн. Тэгэнгүүт нэг юм урдаа медальтай болдог байхгүй юу? Баажтай болно. Тэгээ тэрийг нэг авчих гээд сүүлийн 2 сизон тоглолоо. Хид дээр өгөө. Авч чадаагүй. Эхний 20 л байхгүй. Яг ранкны одоо дэлхийн борд ууш лидер бор. Нэг харахад чи нэг Queen 31 гэцээ явж байсан шүү. Тий, одоо 20 руу орсон байгаа шүү дээ. Гэхдээ сизон дуусгуулаагүй л юм л да. Тэгвэл бас сизон дөгч байгаа гэхдээ одоо дөгч байгаа. Тэгээд нэг тэрийг нэг авчиг гэсэн нэг бодол бай. Тэгээ их тоглож ид. Тэгээ Dota угаасаа бас жоохон их тоглож чадахгүй байна. Нэгдүгээрт ядарч ин, хоёрдугаар сайн тоглож чадахгүй байна. Би ингээд би юм үзээд амар хурдан сурдаг хүн байхгүй. Тэгээ ингээд би нэг хаяа ингээд байж чиний авчисыг үзэхэр ингээд байж байгаа. Тэгээ сүүлд ингээд ер нь чи ингэдэж штэ юм ингээд эхэндээ нийлүүлэхгүй явж байгаад ер нь төгсгөлд нөгөө нэг яг 30 секундын дотор 20 дээрээ мөнгө цуглуулж хагаад хурдан эргүүлээд тэндээсээ аваад устгаад ингээд энэ чадвар чи амар сайн байхгүй юу. Тэгээ эний чи дөөрөө их хог төсөө ёо. Тэгээд зүгээр хүн чи ингэдэм байлаа штэ. Сольж жагаад эргээл харсан чи юу дөөр? Инвентор дөөрөн. Тэг. Ёо, талбагаар дөөрөн би. Тэгэл нүдэн дээр баг арыг. Тэгээд зөхөөлөө. Тэг хүнчтэй зөхөөсөөс ингээд нэг минутад шокд орж байгаа юм чи. Яахалаа гээл тэгэл яг тэр яг нэг юу чиний яг тэр нэг юмыг хурдан гээгээд тас гэд миний нэг сул тал байна. Хүний эсвэл тийм үнгүй юм дуртай юм нэг 6 хүмүүнээс салахгүй. Яа тэр хэдэн хүмүүнийг зараад явна л өстэй нэг өгчээсэн нөгөө нэг мо илүү өгдөг хоёрыг авах гээд байгаа юм. Тэр чи одоо раунд дээр нэг өгч байгаа. 3 хүмүүс нийлчихээр нэг 2-оор илүү өгч байгаа чаавас. Нүд хоорж байгаа байхгүй юу? Яа яг чиний яг тэр чадвар чи амар сайн. Тэгвэл чи яг нөгөө нэг яг төгсгөлтөг эргүүлээд мөнгөө нилээн сайн цуглуулж эргүүлээд дөрөвтөө баатруудыг гаргаж ирээд тэнгуүтээ ингээд яг тэр хавьяасаа орк руу 6 орк руу шилжин эсвэл фейслес шилжин эсвэл тэр элемент нэг тий ассын шилж байгаа. Хэдэл шилж яг тэр хавийг одоо яаж зохицуулах вэ? Өө тэгэл олон юм шүү дээ. Тэгэл чам шиг зарж байгаа суурна шүү дээ. Анхнаас нь чаддаг уу байх. Би анх тэгээд хөөлдөөш бүр. Би муухай зардагтай ингээд бүр нэг бие сул 51 гэх шиг ингээд хугацаагаар амжихгүй болохоор ингээд сул 50 гэсэн ингээд айлан за жоохон интернет гацсан тэр өдөө ирсэн дэрс. Тэр амар. Тэгээ ер нь бол яг одоо ингээд яг үзэгчнэртэйг өөхөд яг авчиж тоглодог хүмүүсийг хамгийн алтан нэг ганц зөвлөгөө нь юу аах вэ? Кисик тоглохын тулд би бол өмнө нөгөө нэг YouTube чанал зураг авалтар асууж байсан шүү дээ. Юу аах вэ гэнгүүт 20 дээр зүгээр мөнгөө 0 болтол дайраад үзэл гэдэг нэг зөвлөгөө. Тийм ер нь тэгээ азны тоглоом шүү дээ. Азны тоглоом болохоор ингэн. Тэгээ нэгдүгээрт бол амь чухал те амьгүй болох юм л өгч шүү дээ. Би бол ер нь амиа тэг цусаа их алдах дурггүй. Тэгээ хоёрдугаарт тэгэд ер нь айл болох мөнгөө л аав шүү дээ.
авчээсээ нэг зөв юм те. За нэг тоглолч болио ингүүт тоглож аваад нэг хожигдоод ингээд тийм шаардлагатай байдаг. Тэнгүүд буцаж оролт мангар хурдан те ягаад ч юм. Ингээд хүмүүс нь ч хурдан ингээд бүггээл зөв авчээс амар тэгэж хурдан хожигдох тусам ахиж тоглох сэтэл төрдөг те. Нэг амар хожичхоор ингээд нэг жоохон суучдаг шүү. Хүн угаасаа тийм нэг азаа сорих дуртай юм шүү. Тийм бах те. Тийм ингээд нэг юм тэр чинь ингээд азаа үзээд байгаа шүү дээ. Авчис одоо ер нь Монголд ингэж амар хөгжөөд байна. Эсвэл Монголд бол авчисийн хөгжил гэхдээ нэлээд өндөр байна те. Тийм айгүй их хүн тоглолт юм билээ шүү дээ. Маш их хүн тоглолт юм билээ. Тэгээ бүгд сайн шүү дээ бас. Би ч монголчуудтай тоглох амар дург шүү дээ. Лайтээгээд нөгөө үедээ айгүй дург шүү дээ үзэхгүй шүү. Би нэг тоглолт үзсэн чи хамгийн сүүлд чи нэг монгол хүнтэй үлдвэ. Нөгөөх нь буугаад өгччөө. Би бүр яагаад буугаад өгчөө гэд. Тэгвэл за кадис ахаага хусаад яах вэ гэд гарчиж байгаа юм бодлоо. Тэгвэл яг үндэ цаагаараа бүр дормжлаа ичсэн шинэ санагдаад байна. Тийм тэр чинь тэгээд амар not fair байгаа. Тийм үнэхээр респект хийжээвэл зүгээр алцаар хусах ёстой байгаа байхгүй. Тийм одоо гээд левел чинь дээшлж штэ яг тэр үедээ л яг тэдэртэй яг тоглодог яг хэтгэл хүмүүс байна уу? Тэгээ итгэл юм байна шүү дээ. Тэрснээ нэг бас нэг юм болгочтой шүү дээ. Тэгээд хэд болдог үлээ. Сүүлдээ нэг 2-3 мянга болдог шүү дээ. Тэгээд сизнесээс болд юм байл. Одоо 100 их хүн тоглолт юм байна. Хамгийн их тоглолдог орн нь ямар орн бол? Монгол ах уу баг. Бараг шүү. Биш хятад. Хятад. Тий, хятад угаасаа хятад компани шүү дээ. Хятад компани хятад тоглоом, хятадууд их тоглоно. Тэгээд тэр стримерүүд амар их үздэг гэсэн. Би мэдэхгүй. Хятад хүмүүс үзчихэл Монгол ингэж үзэж байгаа хятад хүн эмчид цаанаас үзнэ. Тий, хятадаас айгүй их үздэг. Тэр стримерүүд нь айгүй алдартай гэсэн. Тэгээ сайн ч юм билээ бас. Тэгээ араас нь барыг монголчууд багтаа. Монгол орн. Монголчууд фэйсбүүкээр нэлээд дээгүүр явдаг шүү дээ. Тэр шиг авчээсээ нэлээд явдаг. Тийм бах гэж. Их их доотоочд одоо авчээс рүү орсон баха. Тийм бах. Яг авчээсээ илүү амар л та. Одоо ингээд хоол ундаа идэж мэдээд хажуугаар нь үгүй адаглаад 0 орж болдог юм аа. Би орж чи яг ордог бах цай баримжаатай. Би энэ чи орно гэж байхгүй шүү. Бараг тал шаачаа боцоо. Тэгээд ирэхэд өөдөөс таа. Тэр бол тийм. Яа, чиний тэр яг 20 дээр бүх юм аа зар гээл нэг зөвлөгөө өгсөн. Тэгээд тэрнээс хойш би бол зүгээр л яг 21 мэг дээр ингээл өөдөөс бөөн зоосоо шидээл. Шинэ хийгээд ахаар сурчнаа. Тэгээд ингээ мөнгө дуустал явж байгаа юм. Тэгэл яг ингээл нэг хэдэн нөгөө нэг бүрүүд мадар нөгөө нэг юу муугаа авна штэ. Тэ нэг дүү мөөм гэдэг нэг томчуулаа авна штэ. Аваад нөгөөдөө дийлэхгүй. Санаа. Айтм жохол штэ. Хоёр янзаар тоглосон ш. Юнитээр тоглож байсан. Эсвэл айтм. Үнэн айтмараас тоглолт юм. Айтмны сонголт ч. Би ихтэй авчижсэн лаг тоглодог хүн биш ээ. Би одоо зүгээргээд те хідэн айтм чанаад ямар юу руу явах вэ? Тэрийгээ тоогоо нэмдэн штэ. Би тэр тоогоо нэмдгээ сураагүй байхгүй юу. Зүгээр нэг сурыг гэж бодохгүйгээр зүгээр ингээд юм. Бас жоохон хайр тоглоод байх шиг байна. Чиний хамгийн яг тоглоход дуртай элемент юу вэ? Элемент ээ. Одоо миний синержи юу? Минийх бол мейж хөөмө юм шиг байгаа юм. Миний хэрэг мейж юм билий. Би нэг хүн болгоных мейж юм болоо. Мейж юу зүгээр гоё шүү дээ. Харин мейж санаа нэг гоё идэг те. Тийм мейж гоё эсвэл син юм болоо. Симбос гоё шүү дээ. Орж ирэл сарх гэл нэг гоё саунд нүртэл гоё идэг шүү. Тийм байна те. Тийм нэг дуурай. Би сингээс жоохон холол. Ер нь ингээд одоо хүмүүс ёсгөрөл болоо ёо. 10 руу орох заавал шаардлага байдаг уу? Тэр баг боломжгүй дээ. Өөсө боломжгүй, тоглоом боломжгүй. Гэтэ 10 ордог тим гейм гэж байгаа. Бүр тим амар азтай. Тэгээ тим амар азтай, тим амар одоо нөгөө юу эко мөнгөө гоё барьцаа. Тийм тохиолдол байгаа. Гэтэ тэр чинь баг боломжгүй. Ер нь 100 геймд нэг л байгаа. 1000 ч юм уу. Ер нь 9 левелтэй л дууссан шүү дээ. Тийм үү. Тэгээ 9 левелтэй дууссан. Яг лейт гейм нь 10 орно л та. Би ми чи 12-тай дууссан шүү дээ. 6 хүмүүст байгаа. Наач ингэ тэгж тоглох зөндөө байдаг те ингээд. Харин байгаа. Хожигчээс 6 хүмүүс ингээд. Намаагаас цагнаа. Лина ганцхан одтой мөртлөө ингээд те сөсөглөө 30 дээр зогслээдэг те нөгөө 6 хүмүүс оруулаад бэлээр мэж идэг те. Тэгээд сорц эрэхтэй шүү дээ. Гэтэ яхаа тэгээд өөрийнхөө enjoy хийж байгаа л тоглох юм шүү. Наачээс гоё юм биш. Дөрөн байхгүй шүү дээ. Үнэн өөрийнхөө enjoy хийдгээр л тоглох. Би бол яг л 3 хүмүүс хүн л те. Гэтэ яхаа enjoy хийгээд байгаа чи сайн тоглож чадахгүй шүү. Тэгээд тэрнээсээ стресстэй иддэг байхгүй сайн. Чи өөрөө backfire болж байгаа. Харин тийм ээ. Би нэг тийж нэг гоё чиз тоглоно. Би ч энэ чизмис тоглоо. Би чи стрим хийж яг удаан чизмис тоглоно. Гэр бүлтэй хүн чи яг нэг ажил болгож яаж тоглохгүй бол зүгээр толоо суугаад иж болохгүй. Загнуулч. Загнуулч. Юу гээ юу их байгаа штэ. Одоо нөгөө нэг хүн чинь нөгөө нэг болцохоор нөгөө нэг энэ амьдралын чинь нөгөө нэг цагийн чинь 24 цаг нь амар чухал болчихно. 12 цаг заавал унтах хэрэгтэй. Эрүүл байх хэрэгтэй, сэрэг байх хэрэгтэй.
Тэгэл нөх хүүхдээ хөргөж өгнө оройдоо те бэлдэж мэлдэн гээл заавал 12 цаг унтна. Тэгээ 12-ийнхаа заавал те 6-аас илүүд нь ажиллахгүй бол амьдралын нэг санхүү амьдралын нөгөө болцоо чинь эрсдэлд ороод ирлээ шүү дээ. Үнэ. Тэг тэнгуут чинь пад гээл нэг ингээ тэгээд нэг гэр бүлдээ нөгөө нэг үлдсэн 6-аас чинь бас цаг яваа. Тэгээд бэлтгэл хийгээ өөртөө нэг 3-ын өчгөр хэцүү. Тэнгуут чинь зүгээр ингээ компьютераар яг ингээ 3-4 цаг зүгээр тоглоо суuna гэхээр одоо нэг юу амьдрал хөлийн зөвшөөрөхгүй юм уу? Тийм аав зөндөө байгаа. Тэгэхээр нөгөө нэг тоглож амжихгүй болохоор чамааг үздэг бас аав зөндөө байгаа. Тийм шээ. Би хуучаа ажиллаа хийдэг байхдаа тоглож амжихгүй ер нь амжихгүй. Яхаа тоглолоо л да. Тэгэл үзэн шүү. Харин тий яг тэгдэг үнэ. Саавал ивэл ингээд уцаа гаргаж ирээд нэг юм тавиад тэгэхгүй л болохгүй санаа амархгүй гэж. Тэгэл хэвтэй л бас үзэн шүү нөгөөхөө хараад. Харин одоо чи ингээд гэр бүлтэй болсон ч гэсэн яг энийг яг 100% ажил болгоод энийг зогсоож болохгүй шүү дээ. Зогсооч юм бол нэг аав ч үзэх юм болчих. Гэхдээ тэгэл одоо хүчээр зогсон шүү дээ. Хүчээр зогсоох те үнэ. Би яг зогсон. Тэг бүр өдөө шууд зогсоогоо хайчих юм шээ. Тэгтэл одоо тодорхой юм. Тэг яг нөгөө юу тэ нөгөө санхүүгээ яг энэгээр яг шийдэж чадчихвэл одоо кик мик шиг ингээл яг бидний яг бодсноор гоё те ингээд бас санхүү шийдэж чадчихвэл бас тийм ер нь ажлынхаа нөгөө нэг 6 цаг гэдэг шиг ажлынхаа нэг 4 цаг болоод өдөртөө хийж яхад бас гоё л. Кадистас аягаа баярлдаг. Ягаад гэхээр ер нь их юмд ордгоо мөртлөө манай бас 23 24 оны YouTube channel орсон. Тэ. Чи чинь ч юу аах би өөрөө л хүслээрээ орж байгаа. За орчихгүй юм гэхээр нь тэгэл бодож байгаа. За нэг өдөр өчөөд гэдэг тийм шүү дээ. Гэтэл бас гоё хүмүүстэй танилцаад бас гоё те. Тэгс бас баярлж байгаа юм чи. Хүмүүстэй танилцаад. Тэгээ би чи нөгөө яг өөрөөс яг тийм нөгөө стример биш ээ. Ер нь яг яасан ярих юм бол. Тэгээ нөгөө ингээм жинхэнэ стример хүмүүсийн ширэг ус сонсох гоё байдаг шүү. Би тэр хэдий ингээ шагнаас суучдаг шүү ингээ өөрөө. Тий одоо нэг гоё байгаад байдаг шүү. Эдгээр чи айгүй зөндөө юм байна. Ингэдэгш тэгдэгш дахаа ingэж тэгээч гээд төгсөө нөгөө наваг хилдэг шиг ингээл хилдэг хөөх гэдэг шиг ингээ юм ярина. Тэр нь гоё байдаг шүү. Тэнд очиж. Би яс амар атаарахташ. Би чи нөгөө өөрөө нөгөө зохион байгуулалтанд яваал нэг камер мамраа ингээл дараачийн тэмцээн одоо ингэж тгийч юу гингүүт та нар нөгөө ингээ хүлээж явахдаа цаанаа ингээд олон цаг хоорондоо юм яриад суугаад байдаг шүү дээ. Яг үндээс яг YouTube channel хамгийн гоё хэсэг нь яг нөгөө нэг ингээд цуглараа зүг юм яриа сууж байгаа нэг гоё байдаг те. Дараачаа зураг үлээгээл ингээд мар гээл. Тэр гоё. Энэ жилийн YouTube channel-аас амар боллоо. Одоо хамаагүй сонирхолтой байсан. Миний бодлоор бол энэ жилийнх илүү сонирхолтой байсан. Тэгээ нөгөө физикал юмнууд их байсан юм байна. Магадгүй. Энэ жил бас үзэтээс оролцогч нар ч бас гоё байсан амар эс. Тэр одоо юу итгэлийн хаалга гэдэг нэг амар тоглоом байна шүү дээ. Тийм тэрийг харин азар тоглоог. Азар тоглоог. Тийм одоо ингэж тэр тэгтээ юу ч болж болох юм бэ лээ. Хүмүүс л амар сонио. Тэр чи одоо ингэж тэнцээ нэг момент болоод өнгөрч байгаа шүү дээ. Тэр чи угаас яаж тоглосон нэг л ясгал واخгүй юу. Тэнгүүт ингээд одоо яагаад ч юм те баг хасаад байгаа нэг муухай болоод байгаа. Угаас тоглоом нэм тоглоом واخгүй. Тэгээд тэр чин одоо нэг үгүй тавилсан шүү дээ. Нэг нь ойжигдсон. Тийм хүмүүс янз юм яриад байгаа واخгүй. Одоо ингээд тэр ч одоо баг хөгийн баач гэ. Энийг ингээд хасчдсан байлээ мэлэг. Надад бол тэр чин ингээд тоглоом юм чинь сайхан зүгээр л үзэл enjoy хийх хэрэгтэй байхгүй. Тэр уг хасагдсан шүү дээ. Тэнд орсон 3-1 нь угаасаа хасагдаа. Тэгээд үлцэн хоёр хоорондоо үзчих хамгийн амар. Тийм болж байгаа байхгүй. Одоо хэрвээ ингэж бодъё л та. Хэрвээ ингэж танабаг үлдээд тэгээд ингэж хэрэг тоглосон бол одоо танабагаас хамгийн хитгэл даах ингээл одоо GG-J2 чамааг л гарах байх та. Тэгээ одоо юу ч болох. Чи одоо тэгээд хаалган дээр очлоо. За зүүн талын хаалган дээр ингээд GG байна. Нөгөө тал дээр нь J2 чи алийг сонгох. Ингээ бодлоо байгаа байхгүй. Гэхдээ одоо чи ингэ зогссон гэж бодъё л та. Нөгөө би хэлмээр байна. Тэгээ өөрөө чисээ зүгээр тоглоом л гэсэн шүү дээ. Би хариулахгүй гэж бодохгүй гэдэг шгүй. Харин наа чи ингээ хүмүүс айгүй ядаргат ийм ярьдаг юм билээ. Харин манай ог ороогүй би бол азтай л гэж бодож байгаа. Бараг ороогүй наа. Тийм азтай ядаргаа. Танах ч бас би ясаа бодохоорс эвгүй байхгүй. J2 GG-ингүүд тэгээ чи гараад ирдэг. Алийн сонхоо мэдхгүй. Юу нь эвгүй. Би ч тэгээ нөгөө хариуцлага хүлээх бас жоох дурггүй шүү дээ. Тэнд айгүй хэцүү ш. Би болтох гэж л үзэж ш. Би сонгохгүй. Тэгээ шүү дээ. Би хариулаа гэ. Би сонгуулч гэсэн. Тийм хариуцсан тэр чи айгүй төвхтэй байхгүй. Би кадесиг бодож байгаа. За чи ихтэй за болио л та. Та нар яг ярьж байгаад ингээ те J2 юм уу GG2-ийн нэгэндээ итгэл хүлээлээ гаргаа явчлаа. Тэгээ ангид чи ороод ирлээ. Тэгвэл чи ангид яах вэ? Цоожлохгүй юу? Би бол цоожлохгүй л үлдээ тийм. Кадис бол яг цоожлохгүй үлдээ л дээ. Одоо за тавилан юу л болоо гэл. Тэр чинь бодлоотой юм бэлээ. Танаваг тоглосон гэхдээ амар. Тэгээ тэр хинч хоёр хаалнаа гадаад тэр азар өстэй ядаргаатай юм бэлээ. Тэр чинь хожууд ахид хоорондоо тоглоно би тэгж ойлгосон шүү дээ. Дараагийн онолт нь.
тий. Тэгээ нэг магаа өгш хоорондоо. Тэгээ хоорондоо үзсэн. Тэгэл бөө юм болж байгаа. Юм бол чи зааваа юм хийж байгаа байхгүй. Яг үзэж байгаа хүмүүс янз янзаар хүлээж авч лээ. Тэгээ зарим нь төвхтэй олон доо. Айгуул чи юм уу тэрийг маань ингээ авч тэгээд ихгүй тэгдэг байхгүй хүмүүс. Үгүй чи тэгээд бас яг тоглоом гэж яагаад живүүгээ аваа залцсан тий. Тэгсээ. Тэр ястаа юм болсон. Тэр чи яг хоо жоохон тэнэг юм хийсэн л дээ. Тэр ихтэй яг тоглоомны дүрм зүгээр өөрийгөө бодож болох байсан. Харин тийм шүү дээ. Би яг хэлий гэж бодсон ч гэсэн за хин нэг нь өөрөө зүгээр бодож олоод өөрийгөө нэг бодчих. Тэгээ би яг харж харчаад за энэ дундаас за Кадис өөрийгөө хосох юм байна даа гэж бодож байсан чинь юугаа аваад ингээд миний тархин тийм юм орж ирв. Би тэр чинь кинон дээр л харж ирсэн юм чи раашир үлээ. Тэр ихтэй тэр дотор бол тарих бол бага ажиллахаар байсан тийм. Тэр ихтэй кинон дээр өөрийгөө боддог хүн байдгүй үстэй. Байхгүй. Яг байдаг юм лөө. мэдгүй тэгэл киноны зохиолоос амраад бас бодгол. Тийм би ч тэг кинон дээрээс л тийм харж байсан. Оо аашгүй яарсан мэддэг юм байна. Тэр ихтэй айгу сонирн болцсон шүү дээ яг үүндээ. Тэр олон сум байж хат ингээ байнга ихний хэрэг буудаад ах юм уу тий. Харин тий. Нүдэн дээр ингээ пад гэл манайхаа цөөр шиндгээд би ч бодож байгаа ч та ямар эвгүй байна гэж. Живүүг чи 2 дахь дээр нусаа ажиллаа, 3 дахь дээр нусаа ажиллаа. Нэг тойрч ирсэн юм а чам дээр сум. Тий би ерөөсө буудаг юм аа. Энд чинь дөрүлэн үлдсэн бохгүй. Би тэгээ нөгөө хоёрыг алах гэж 2 удаа үлдсэн бохгүй. Дааж алж чадаагүй. Юм гэдэг төгрөө байлаа таарч байгаа байхгүй тий. За 3 дахь алах гэж үзээд яах вэ? Нэг юу ч буудчихэл буудсан ч тэгээ буудаа. Угээ сомчим хүлээж исэн шүү. Ийшээ буудаад би живүү дээр хосъя гэд. Тий Хорлоо Баатар хоёрыг чи 2 алах гэж үзсэн. Өөс тэр хоёр наваа алах гэсэн. Тэр хоёр ихтэй тэр өдөр юу амин голтой байсан. Тий тэр хоёр наваа алахаа үзэж чадаагүй байхгүй бас. Би үхээгүй. Би тэгэхээр зөрөө хоёр буудсан чи ерөөсөө алж чадахгүй. За энэ хоёрыг яах вэ? Ганц удаа гэ. Өөрөө чи живүүг рүү чиглүүлж явахдаа манай багийн хүн гэж бодоогүй юм. Гөө. Олон бодог тэгээд бууцч таасан байсан шүү дээ. Тэгээ одоо яа. Тас тэгэл бууцнаараа зоож ирсэн. Өө юу л. Тий тэрсгээд анлаа гэсэн. Тэгэж миний бороо J-ийн анлаа гэ. Тий анлаа азгүй л байсан. Өө дагасан. Тэр бүр амар орсон. Тэр тэгэж олон боож хахад J-үүдээ тэгэж таардаг. Юм ихтэй яг таардаг тийм байлаа. Би бодохгүй юу ингээд танаа багаас 3 бусад багаас нэг гэхээр магадлаараа танаа багаас хожих магадлал байгаа байхгүй юу. Тэгэл байхгүй. Танаа баг ер нь дандаа ихэнд явдаг тий. Тэгээ манайх юм дээ яваад өгд юм да амраад өгд. Тэр гэхдээ бөмбөгний статистикс ч байсан юм шүү дээ. Тэр бөмбөгөө тойроо яг л манай хоёр ингээд дараалал гарчиж би гараад араас манай хаа игээл хүрээд ирсэн. Тэр бүр амар. Манай нэг үлдсэн үер нилээ үдсэн шүү дээ. Үдсэн. Живүүг дээр тайлбар гоё. Ягаад чи манай хоёр ахаад гараа явсан. Манай хоёр унаад өгсөн. Үгүй таарч байгаа юм шүү дээ. Чи хизээ үдсэн? 31-нд үдсэн үү? Дараа нь үдсэн үү? Би 31-нд үзэж чадаагүй. Нэгний өдөр үтсэн баха. Яг гарсан маргааш тий. Би яг тэр өдрийг гадуур явж таа. Амараас энэ жилийнхээс амар гоё болсон. Оролцогч нар ч гэсэн амар гоё оролцсон. Үзэтэй байсан. Тэр сүүлийн тоглоомчтой бодлоотой л. Бас хэцүү тоглоом байсан. Ороогүй. Чи одоо тэрэн дээр орсон яа. Ороогүй та баярсан. Яг би ч тэрийг тоглолцсон. Хэцүү. Тэр чи хэцүү байхгүй. Айгүй хэцүү. Чи ихтэй гоё юм биш үү? Юу ч авсан намаа горохчоо гэж байгаа. Тэгээд нэг карт аваад намаа горохчоо гэж аваад залчихсан юм шүү дээ уулна. Уг нь яг үнэ чи тэр тоглоом дээр амар барьцгүй мөх. Одоо би ч одоо тоглосон шүү дээ. Тэнгүүт ингээ чи яг юу байхгүй байгаа чи байхгүй ямар ч ховродгүй яг би үннээ л хэлсэн. Гарыг. А тэг яах юм ингээ харсан да. Карт дэшээ намайг битээ сонгороо. Тэг би зайлаад өгье юу гэлээ. Нэг биш үү? Карт байна намайг битээ сонгороо. Сонгуул би хожлоо шүү гэлээ. Тэнгүүд хүмүүс чамаа ингээд боо санаад энэ мөч өтгөрөө ингээд сонгосон чинь карт. Тэр эвгүй тоглоом мэлээ. Эсвэл их нэрэл. Амар. За тийм байна. За тэгээд бас сайхан бэлтгэл хийлээ. Чи ярьж байгаа дараа 7 хоног дараа 7 хоногтны гоё манай бэлтгэл дээр ирж бэлтгэл хийхгүй тийм үү? Та дээр очиж нэг үзье. Гэхдээ сайхан хооллоо. Би тэр бол яриад бас яг тулахаар амар яриа хүн байгаа байхгүй юу? 10 цаг ярьдаг гэл бодохгүй. Тэгтээ яхаа би хүнтэй ярьдаг л дээ. Өөртөө л ярьдаг бол. Ямар амар. Гэхдээ яагаад тах юм. Юу нэгтээ өөрөө айгуу тийм дажгүй хүн юм биш. Өөртөөгөө ингээ өөдөхгүй 10 цаг ярьчих болоод байгаа. Манай эд чинь тэгдэг шүү дээ. Энэ дандаа өөртөө зөрчилтэй сууж идэг гэдэг. Тэр чинь өөртөө л ярьж байгаа. За нэг ингэчтийн үжсэн аа. За болиё гэд энэ чинь тэгж байгаа юм. Тэгээ ярьсараа нэр одоос жоох сурж байгаа. Гэтэ камерны үнэл үнэхээр сурахгүй нөө. Би л камерын дээр гарч үнэхээр л чадахгүй. Гэтэ ер нь бол нэг ядраад нэг удаа камер асаана л гэдэг байгаа юм те. Гэтэ нэг камер хизээ асаасан юм бэ камер. Хэдэн жилийн өмнө л 4-5 жил чаас те. Тэг би ч нөгөө чи хэдэн жилийнхаа ой модоор асаал та. Хэдэн жилийн ой болох ч юм бэ одоо өөрийн чинь. Мэдхгүй яриа.
12 он хэрж өөрөө одоо 13 дахь жил дээр 14 рүүгээ орж явж 5 жил байхаа бүр яг сүүлд стрим. Яг нөгөө ингээд яг эрчимтэйсэн. Тэрнээс бол яг хамгийн анх хийснээсээ бол 12 он гэхэр чинь 14 жил болсон шүү дээ. Пүү. Тэг яг тэр ч тэгэл ингээ гэп амар хол болтой. Тэр ч тэгэл нэг хальт оролдож байгаа л тэг хайчих жаа. Яг итгэвтэй хийсэнгүүл яг итгэвтэй хийсэнгүүл яг сүүлээ 2 жил лээ. Тэр чинь тэгхгүй нөгөө нэг тэр өөр юм хийж явахдаа боломжгүй л дээ. Тийм ээ. Одоо бол яг тийм ээ одоо бол тэгээд яалтчгүй нь өөрөө ч бас үздэг үзэгчнэр байгаа болохоор яалтчгүй хийх хэрэгтэй л дээ. Гэхдээ яг стример хийдээс жоох хэцүү. Би чинь FM шиг штэ. Нэг машинаар явж идэг FM шиг. Манайхан ч гэсэн өөрсдөө тэгж FM шиг сонсдог гэсэн ингээ зүүчдэг гэсэн. Үздэгчгүй юм шиг л штэ юм. Тэг яг би FM шиг ингээл ирээвч хаяа дундуур нь цагаагаар хэлчмээр юм шүү. Би ч цагуур уншин штэ. Бас уншин. Тийм би ч мөр ингээ яг хөтлөж байгаа юм шиг. За нэг цагуурч болоотхыг Улаанбаатар юм байна гэдэг. За окей тийм байна. Тэгээ удахгүй дараагийн хамчлыг бол сая одоо танаа үзсэн чинь гайхаж байгаа шүү дээ. Кадис хизээ хасаах юм бол нөгөө нэг юм яриа сууж байдаг. Өөдөлтөө асч байгаа өөрөө. За манай кадис маань ихэвчлэн юу кик дээр хийж байгаа юм байна. Тэгээд энэ дээр бас кикийн хаягийг оруулчих. Манайхан гоё фоллоу хийгээд стрим асан хийж байгаарай.